11 микэ шалгаж гин. За бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэж байна. Манай подкастын маань 5 дугаар дугаар үнэ. Тий, 5 дугаар дугаар. За, эмэгтэйчүүдийн алдаатай кодууд гэдэг сэдвийн хүрээнд ярилцах чинь. За, тэгэнгүүт энэ сэдвийн хүрээнд ерөнхийдөө эхлээд хэдүүлээ. Алдаатай код гэж юу нь яг юугаа хэлээд байгаа юм бэ гэдэг дээр илүү тий төвлөрч ярий. За манайхаа тэгэхээр код гэдэг үг маань өөрөө гараад байна шүү дээ. Одоо ерөнхийдөө сүүлийн үед тренд болоод байгаа үг бол яалтчгүй код. Тэгэхээр энэ дээр өнөөдрийн бит хоёрын хөндөд байгаа код гэдэг сэдвийн утга нь болохоор ерөөсөө далд ухамсарт маань юу байна вэ гэдэг тал дээр түлхүү та нартай одоо өөрсдийнхөө ажиглаж мэдсэн тэр амьдралын туршлага мэдлгүүдээ хуваалцах гэдэг юмаа. Код гэдэг нь аливаа зүйлийг бид нар ухамсаргүйгээр үйлдэж байдаг үйлдэл буюу бид нар өөрсдөө мэдэхгүйгээр биднээс гарч байдаг зан төлөв аливаа одоо үйл явдал харилцаан дээр шууд ухамсаргүйгээр гараад байгаа хариу үйлдэл буюу реакцүүд тий. За тэгээ бид нар энэ амьдралдаа одоо ямар шийдвэрүүдийг гаргаад байна. Энэ том шийдвэрч байж болно, өдөр тутмын жижиг хөнгөн шийдвэрүүдч байж болно. За энэ бүхнийг гаргах үндэслэл нь болоод байгаа далд ухамсарын мэдээллүүдийг код гэдэг үгээр орлуулж яриад байгаа шүү манайхан. Тэрийг ойлгоорой. Далд ухамсар маань өөрөө хүүхэд анх тэ ихийн хэвлэгээс бараг ихийн гизэнд байхдаа авж байгаа мэдээллүүдийг ерөөхдөө далд ухамсартай байнгын бичиж байдаг. Тэгээд ялангуяа 0-оос 7 нас хүртэлх хүүхэд чинь ингээд цоо шинээр шинэхэн цаас бай гэж утгад бид нар тэрэн дээр нөгөө авсан мэдээлэл одоо юу гэдэг те нийгэм гэр бүл аав ээжээсээ сурж байгаа тэр бүх мэдээллийг далд ухамсартай кодлоод бичиж идэг гэдэг санаа байгаад байгаа. Тэгээд дараа нь кодо бичсэн бол тэр кодороо бид нар амьдралаа шийдвэрүүдээ гаргаад одоо тэрэндээ тохиросон зан араншин хэлбэр дүрсийг бий болгоод тэрүүгээрээ ингээд амьдраад явдаг гэсэн санаа. Ерөөсөө таны одоо ухамсар буюу те төрсэн цагаас чинь хойш тэр цагаан цаасан дээр ямар мэдээлэл бичигдсэн бэ гэдгээр таны амьдрал өрнөж таны өөрийн ертөнц бүтээгдэж явдгаа гэдэг санааг хэлэх гээд байна. За тэгэнгүүт энэ нөгөө далд ухамсар дах бичигдсэн кодууд маань бидний байнга нөгөө давтамжтай хийдэг те дадал зуршил тэгээд зан араншнаар ерөөхдөө илэрдэг. Ерөөсөө л өнөөдөр таны амьдрал ямар байгаа вэ гэвэл таны тэр оюун санаа ухамсарт чинь бишигдсэн мэдээллийн дагуу таны өнөөдрийн амьдрал бий болсон буюу таны ертөнц чинь бүрэлдэн тогтсон байна гэж ойлгож байна. За тэгэхээр бид хоёр өнөөдрийн подкастн дээр яг тодорхой сэдвүүдийг хөндөж авч ярих юм. Энэ сэдвүүдийг одоо яагаад гаргаж авсан бэ гэхээр хэдүүлээ хүн болгоны амьдрал туулал өөр гэдгийг мэдж байгаа тий өөрсдийн замналаар явж байна. Гэхдээ ерөөсөө баг бүх хүн буюу нийтлэг эмэгтэйчүүдэд маань тохиолдоод байгаа асуудлуудын уг шалтгаан болсон нийтлэг алдаатай кодууд яваад байгаа. За энийг маш урт удаан хугацааны ажиглалт судалгаа шинжилгээнд дээр энэ амьдралынхаа туршлага дээр үндэслээд хийсэн тий. Ялангуяа одоо над дээр тусламж хүсээд ирж байгаа эмэгтэйчүүдэд бүгдэнд нь яг энэ асуудлууд ажиглагддаг. Тэгэхээр хэдүүлээ биднэрт нийтд нь амьдарч байгаа нийгэм цаг үеэс маань ч юм уу шалтгаалаад ирсэн ямар алдаатай кодууд ямар бидрийг доош нь татаад байгаа далд ухамсарын мэдээллүүд байна вэ? Тэр нийтлэг асуудлуудаас зөвхөн хэдийг нь те бүгдийг нь биш хэдийг нь түүгээд өнөөдрийн подкастаар илэрүүлж ярилцъя. За тэгээд яг уу энэ бол нийтлэг асуудал гэж байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй зарим нэг асуудал нь танд байхгүй ч болно те. Эхний ярих сэдэв маань ирчүүдийн урдуур орж аливаа зүйлийг хийх, урдуур нь орж шийдвэр гаргах тухайн эрхтэд орон зайг нь өгөхгүй байх те ийм алдаа байна. Ерөөсөө бид нар хүний урдуур ороод байна гэдэг тий асуудлыг ярих гэдэг. Тэгээ энэ чи яг зөвхөн эр хүнч гэхгүй хүүхдүүдийнхээ урдуур ордог тий орж шийдвэр гаргадаг. Тухайн хүүхдийг хөгжих тэр боломж бололцоогоор нь хангадгүй байх. Тэгээ эргээгээд тэр хүүхд маань хөгжихгүй болоод ирэнгүүт сүулдэ нөгөө өстө надаас өөр гэрт энэ хүн хөдөлдөг хүн алга гэж ер нь нэг манай ээж нарын нэг хэлдэг өгнөд өгдөг штэ тий. Тийм тэгээд нэмэнгуут одоо найз нөхдүүдийнхэн уртуур ордог гэдэг ч юм уу те тэр хүний өөрөө туулж ухаарах хэвээр зүйл байтал нөгөө сайн хүн царайлал сайн найз царайлал давхиж очивол те өстө миний найз яасан ингээл
одоо нөхөртөөгөө тийм муудалцаад учраа болох асуудал байлаа гэхэд нөхрийг муулдаг ч юм уу те зүгээр сал. Тий. За гэх мэт нийгмийн бүх харилцаан дээр хүний урдуур ороод байна гэдэг алдаатай ухамсарын мэдээллийг энэ сэдвийг хөндөж ярья хэвдүүлээ. За тэгэхээр найз хоёулаа юу авах вэ? За 90 хүний урдуур ороод байна гэдгийгсэн. Одоо дэд сэдвээс эхлэх юм уу? Тэгээ. Нөхрийнхөө урдуур, найз залуугийнхаа урдуур гэлтэй. Жайгүй өргөн бас харилцаал юм байна л да. Тэгэд яг энэ нөгөө эмэгтэйчүүд маань яг хитрхи нөгөө бие даасан за хитрхийн чашийн те ерөнхийдөө бие даасан тийм зан араншинтай болж байгаа сүүлийн үед. Тэгээд эргээгээд нөгөө хүний эрх тэгэл феминизм те бид нар бол эрчүүдтэй яг энэ тэнцүү тийм учраас тэдэнд одоо бууж өгөхгүй ч гэдэг юм уу эсвэл тухайн эрхтэд яг туслах гэдэг бас хүсэл цаана явж л байгаа л да. Гэхдээ эргээгээд нөгөө эрхтэй хүнийхээ яг юу хүсэж байгаа тэр зүйлийг хийлэхгүй байна. Өөртөө туслуулах тэр орон зайг нь олохгүй байна гэж хараад байна. Бид нар хүний урдуур ороод байна гэдэг нь өөрсдийнхөө үрх ёсгүй ачааг сайн дураараа үүрээд байна даа л гэж хараад байгаа байхгүй. Эрэгтэй хүн байгаль ээжээс физиологоос ямар одоо онцлогтой төрсөн бэ гэхээр биений хувьд гэвэл бидраас илүү хүч чадалтай тий. За бидраас илүү одоо ачааллыг даадаг. За бидраас сэтгэлийн хувьд гэх юм бол эр хүн арай хатуу байдаг шүү дээ. Хатуу чанга байдаг тий. Гэх мэт. Тэгээд яг энэ өгөгдлүүдийн дагуу амьдрал дээр тодорхой асуудлуудыг шийдвэрлэх, ачааллыг үүрэх ийм байглаасаа зайгмал өгөгдөлтэй төрсөн байхад нь бид нар тийм одоо өгөгдөл нь байглаасаа тэр хүнээс доогуур түвшинд байж иж тэр хүний хийх ажлыг хийх гээд урдуур нь ороод. За тэгэхээр энэний яг уг үндэс нь юун дээр яваад байгаа юм бэ гэхээр энэ маш олон хүмүүстэй уулзч тий ажиглалт хийсний үндсэн дээр бид нар сайн хүн болох гэдэг юм. Тийм байна. Надад яг нэг юм түүх өгдөг байхгүй юу? Хичээл дээр сууж исэн нэг хичвэдийн одоо миний хамгийн одоо ойрын суралцагчтэй шавнырын маань нэг гэхдээ 60 гарсан хичүүн байдаг байхгүй юу? Тэгээд тэр хүн өөрөө ингээд миний аягүй олон сургалтуудад сууж исэн. Тийм намайг маш хүндэлдэгтэй хайрладаг. Бид айгүй дотно. За тэгээд өөрийнх нь ойлгоод байгаа сэдвийг нөхөр нь ойлгохгүй байхаар үл ойлголцол үсэд байна гэж үзээд нөхрөө сургалтанд суулгаваа. Хаашны сургалтанд. За тэгээд нөхөр нь болохоор хөрх юм ингээд чадлаараа хичээгээд байгаа байхгүй юу? Одоо тэр хоёр чинь хоёулаа 60 гарсан хүмүүс тий. Тэгээд чадлаараа хичээгэл хичээл дээр анхаарал хөрх юм тий. Гэт суугаад байгаа нь мэдрэгдээд байгаа байхгүй юу? Ямар хөрх юм бэ? Тэгэл ингээд яг бид нар нөгөө асуулт хариултын ч юм уу чөлөөт ингээд ярилцлагын цаг сургалтын хөтөлбөрт байдаг. Тэгсэн чинь яг тэр ах юм ярих болсон чинь эхнэр нь урдуур нь ороод нэг юм ярьснаа чи хичээлдээ идэвхтэй оролцолтой. Юм яриачдээ чи. Тэгсэн чинь би хүүшээ хичээ төрчин ингээд өөрөө мэдж байгаа шүү дээ. Та яагаад нөхрийнхөө урдуур ороод байгаа юм бэ? Тэгэд хичээл дээр заавал ярих албагүй байхгүй юу да. Энэ ярихыг хүсэхгүй бол ярихгүйсэн ч болно шүү дээ гэдэг. Та битээ нөхрийнхөө урдуур орж яриад л та гэж би шууд хэлчихгүй юу. Тэгэл тэр хичээл дууссан. Тэгсэн чинь 5-6 сарын дараа гүнзгий шатны сургалтанд нөгөө ихч маань суухтаа ярьслага ирэлсэн байхгүй юу. Би багшаа та тэр үед тийм үйл явдал болсон шүү дээ. Намайг нэг та зэмлээд нөхрийнхөө урдуур орлоо гэд. Яагаад миний хүндэлж хайрладаг хүн надад ингэж хатуурах гэж байгаа. Гэдтэй дээрэс нь би чинь өөрөөс нь өөрийнх нь баг ач зээгийнх нь насны хүн байхгүй юу. Тэгсэн чинь миний одоо ачиг хүүхэд надад ийм үг хэлээд гээд ингээд амар гомдоод тэр хүний дотроо дасар их зөрчилтэй нөгөө эго нь гарч ирээд 2 хоног уйлсан юм байна. Тэгснээ маш ухаантай юм ихтэй юм. Амар баярлсан. Тэг яг тэр нөгөө гүнзгий сургалтын дээр хэлж байгаа байхгүй юу. Юу багшаа би ойлгосон шүү дээ. Одоо нөхөр бит хоёрын харилцаа бүр өөр тоожид байгаагүйгээрээ маш гоё болсон бит хоёр. Би таныг яагаад тэр үед тэгж хэлсэн бол гэж гомдоод 2 өдөр уйлсныхаа дараа би насан туршдаа гаргаж авсан алтайгаа ухаарсан гэж байгаа байхгүй. Ерөөсөө өнгөрсөн цаг хугацаанд нөхрийнхөө хийх ёстой ажлыг би урдуур нороо хийцсэн байх гэдгийг ойлгосон. Энд нэг орны хөл хугарсан ч би алах хатаас бариад л гүйжидэх те. Нэг цагаан сар болсон ч би ууцаа чануулах гад өөрөө гүйжидэх те. Гэтэл энэ бүхэн чинь миний нөхрийн хийх ажил байсан юм биш те. Тэгээ тэр хүн маань хийх гээд тахт нь би өөрөө урдуур нь ороодсэн юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд би өөрийнхөө алдаад явсан тэр алдаагаа тэр 2 хоногийн хугацаанд уйлж унжсныхаа одоо хүчээртэй ингээд ойлгоод одоо би нөхрийнхөө хийх ёстой ажлыг зөв бүгдээ нь орхидог. Би бол зүгээр сайхан цайгаа угаал суучдаг болсон. Тэрний ачаар нөгөө залхуу те дэшээ хараад гизээлээ хөвчдөг хүн маань ажилтай болж гин дэлгүүр хоршоо ойр зур хүртэл тэр хүн гүүгээд явцдаг болж гин гэд. Гэтэ бүр ингээд 60 гарахад тэр 2 хосуудын дунд
одоо дахин дорлох те би бинтэй гэдэг ингээ мэдэрч байгаа маш гоё үйл явдал болсон юм байна л та. Би тэрийг сонсч надад амар гоё санагдсан. Хөөх бүр хүмүүсийн амьдрал ингэж гоё өөрчлөгддөг юм шүү дээ энэ насны дээр те. Тэр хүний одоо тэр ухаарах цаг хугацаанд хожиндно гэдэг нь бас байдаггүй юм шүү дээ гэдгийг ойлгож байгаа. За тэгээ эндээс юу ойлгосон бэ гэхээр эрэгтэй хүн биш дээ манайхаа энэ манай ардын нөгөө философи зүрц зүг яваад байдсан шүү дээ. Эр хүн үүрэх ёстой ачаагаа үүрэхгүй болвол хэмэрл ундаанд оройтч идэг. За үүрэх ёстой ачаагаа үүрээд за тэрнээс илүүг үүрэх тусам эр хүний хүч чадал хэмэрл ундаанд одоо дэвшиж идэг гэд тий. За нийтлэг яг эмэгтэйчүүдийн амьдрал Монголд ямар байгаа гэдээ хараад тахаар за дунд насны тийм манай одоо Монгол улбаа нар маань маш алкогол дуртай байна л да тий нийтээрээ. Яг зөв тий. Айгу яг ингээл хараад ахаар эрэгтэйчүүд нь айгу хайр хуудаг. За тэгээ ажил хийвэл хийдэг, хийхгүй бол хийхгүй. Эмэгтэй хүмүүс нь болохоор ерөөсөө л ажил хийгээл хөтлөө хөдөлмөрлөөл үр хүүхдүүдээ тий тижээдэг. Үр хүүхдүүдээ тижээдэг. Дээрэс нь тэр айл гэрийн уулын тэр чинь өрхийн тэргүүн хүн байгаад байгаа ш. Тэр эрэгтэй хүний нөхрөө хүртэл тижээгээд аваад яваад байгаа ш. Тийм хүмүүс байна тий. Нөхөр нь тэгээл гэртээ сайхан бас хөвтчихэд тий. Тэгээл өөрөө сайхан ажиллаа хийгээл тэгээл өглөөл би зовж ийн гэл явж байгаа эмэгтэйчүүд бол зөндөл харагддаг. Тэгэхээр яг хоо энэ нь яг нөгөө тухайн шин чанар талаасаа ингээ харахаар ингээд эрэгтэй нь тий одоо ямар арчаагүй юм ч юм уу тий. Нөхрийн одоо буруу энэ эмэгтэй нэстэй амар хичээж ийн гэж харж байгаа боловч эргээгээд энэ ч нөгөө эмэгтэй хүний ухаан дутсан л байдаг юм байна. Оо яг тий. Тэгээд эргээд яг эрэгтэй хүнийхээ яг тэр мөн чанар гэдэг зүйлийг нь танигүйтэй холбоотой юм шиг. Магадгүй энэ нөгөө далд тухамсар ярьж байгаа тэгэхээр эрэгтэй хүнийг ойлгох тэр далд тухамсар нь өөрөө алдаатай байна. Магадгүй одоо аавыгаа хараад ч юм уу өвөөгөө хараад ч юм уу эсвэл одоо нэг рол модель ч юм уу тий харцсан эсвэл өөрөө бүр ингээд ургуулад ийм байх хэрэгтэй гэж зохио харцсан ч юм уу. Яагаад эмэгтэйчүүд бид нар хүмүүсийн өмнөөс урдуур нь орж ажил хийгээд байгаа юм бэ гэхээр за түрүү хэлсэн санаа нэгдүгээрт нь нөгөө сайн хүн болох гэдэг юм гэсэн шүү дээ. За хоёрдугаарт нь гэвэл хайр гэдэг зүйлээ ойлгохгүй байна. Одоо эрэгтэй хүний урдуур орж юм хийгээд байгаа нь яг үнэндээ би ингээд хайртайгаа нутлах гээд байна шүү дээ. Тэр эрэгтэй хүнд тий. Тэгээд эн чинь өөрөө цаанаа намайг орхиод явчихгүй, намайг хайрлахгүй байх вэ гэдэг код гарч ирж байна. Код буюу хаягдах, орхигдох айдас гарч ирж байна. Тэгэнгүүт ер нь эцэг гэхээс хүмүүс аягүйх одоо далд тухамсрын кодыг авсан байдаг. Тэгээд эргээд эндээс харах юм бол магадгүй ээжийн аав нь хаяа явцсан хүн гэж бол. Тэ? Магадгүй ээж нь угаасаа аавынх нь урдуур орж ажил төрлийн урдуур нь орж хийдэг байсан байж болно. Тэгэхээр бид нар энэ яг хэлэх гээд байгаа санаа нь бидний далд тухамсрын кодыг ингээд тавтаад үргэлжлүүлээд ээж болохгүй тий. Үнийгээ таниад ингээд дахин кодчлох бидэрт боломж нь байна. Тэгээ хүмүүс айгүй юу штэ тий. Айгүй энгийн юм дээр ингээд анзаараагүй явж идэг тий. Одоо нэг түрүүний хичтэр хэлж штэ. Яг урдуур нь ороод нэг үг хэлсэн. Тэрийг анзаарчихгүй л ингээд бүх зүйл өөрчлөж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар нөгөө өдөр тутамдаа анзаарахгүй л явж идэг. Энд дээр бас ажиглалт айгүй сайн тусалдаг. Би ер нь тий яг урдуур нь орж хийгээд байна уу? Би ер нь нөхртөөгөө яаж харьцаад байна? Магадгүй одоо юу гэдэг би нөхрөө яг ямар хэлбэрт оруулж харчаад байна. За энэ нь одоо юу гэдэг аав ээж миний аав ээжтэй ямар холбоотой байна? Нөхрийн маань аав ээжтэй ямар холбоотой байна? Гэт уулна асуудлыг ингээд ухаад явбал холддог. Тий. Ер нь ажиглаад хаад биш дээ за. Энэ гэр бүлд үсээд байгаа асуудлууд үүдэн штэ гол. Тэр бүгдийн үндэс нь ерөөсөл яг үндэ эмэгтэй хүн байгаад. Эрэгтэй хүнийг өөрчлөхгүй, эр хүн бол өөрчлөгдөхгүй яриад идэв штэ. Тэгээ яг үннийг хэлэхэд энэ нь одоо амьдралын туршлага дээр үндэслэсэн дүгнэлтээс хэлэхэд эрэгтэй хүн бүрэн өөрчлөгддөг. Би нэг бүр баталгаатай хэлээ. За яаж өөрчлөгдөг вэ? Хэн өөрчлөгдөг вэ гэхээр эмэгтэй хүн өөрийнхөө биеийг яаж авч явж байна? Эмэгтэй хүн яг эмэгтэй мөн чанараараа оршиж байна уу гэдгээс шалтгаална юм байна. Яагаад эрэгтэй хүн араар тавиа яваад байгаа юм тий? Тэгэхээр дутуу мэдэрсэн орон зайгаа дүүрэх гэл яваад байна шүү дээ. Тийм ерөөсөө. Энд чинь за хэрвээ та тий за уучлаарай манайхан та нөхөртөөгөө хангалттай их секс гэдэггүй тий. Тэр таашаал гэдэг зүйлийг өгч чаддаггүй бол тэгэхээр дутуу байгаа орон зайгаа нөхөхгүй өөр эмэгтэй хүнийг сонирхоо яваад байна шүү дээ.
За тэр хүн чинь нөгөө нүдэрээ дууралдаг гэж ярьдаг те. Тэр гоо үзэсгэлэнтэй сайхан зүйл рүү тэмүүлдэг гэд. Надаа бас нэг сургалтын дээр манай нэг амар мундаг эрэгтэй суралцагч өгдөг хөхгүй. Тэр хэлжсэн. Багшаа. Би бодоод байсан чинь эрэгтэй хүнд ер нь их гоо үзэсгэлэн гэдэг юм байдаггүй юм байна уу? Тэгэд эмэгтэй хүн өөрөө маш гоо үзэсгэлэнтэй юм бүтээл учраас өөртөө байхгүй зүйлээ олж авах гад тэг эмэгтэй хүний тэр гоо үзэсгэлэн гой сайханд татагтаад идэв юм байна гэж хэлжсэн байхгүй. Тэгэхээр анх уулзахдаа мэдээж хэрэг хосууд болцож байхад зүгээр хэдүүлээ бодоод үзье л та. Бид нар яаж хичээдэг те. Ста тий усан дараал өнөртэй усаа цацал хамгийн гоё гой будаал гардаг штэ. Тэгэн гот эрэгтэй хүн яг тэр гоо үзэсгэлэнтэй байдалд чинь дурладаг. Мэдээж хэрэг таны өөрийн хувийн зан арын шин тэр дахин давтагдчихгүй өөр юм чинь төрөлх өгөгдлүүд гээд эрэгтэй хүн эмэгтэй хүн хайр дурлалын харилцаа үүсгэхэд нөлөөлдөг олон хүчин зүйлсэн те. Гэтэ хамгийн гол нь эрэгтэй хүн бол ялтчгүй гой сайхан гоо үзэсгэлэнтэй зүйлд өөрөө мэдхгүйгээр татагдаад байна тэр байгалийн өгөгдлөөрөө. Тэгээ нэг анх танилцахдаа ийм гоёор лайхан байх гэж бодсон чинь хэдэн жилийн дараа шал өөр болсон шүү дээ гэдэг ихтэй хүмүүс яриад байдаг те. Тэгэл нөхрөө орой эрэхтэн нэг сексэсэн дэлбэрсэн. Нэг хүүхээ сууж идэг те. Тэгээ анх танилцсан нөгөө гоё охин яач вэ те. Тэгэхээр нөгөө гоо үзэсгэлэнг харж баясах гэдэг орон зайд нь дутуу орон зай үүсчихээр тэрнийгээ бас нөхөж авах гад илүү өөртөө арчаатай бэ гой авч явж байгаа эмэгтэй хүнээс тэр гоо үзэсгэлэнгийн дутуу орон зай нөхөх гээд эрэгтэй хүн яваад нь штэ. Тэ? За дээрэс нь эмэгтэй штэ манайхаа одоо араар тавьсан үйл явдлуудыг ийм болчлоо гэж над дээр бас маш олон хүмүүс тусламж хүсэж ирдэг байхгүй юу? Тэгээ нийтлэг одоо тэр ихнэрүүд араар тавьсан ихнэрүүд юу ярьдаг вэ гэвэл нэг айлгүй хүүхэн тагаа явчлаа л гэж ярьдаг байхгүй. Одоо гойж готхоос өөр юм мэдэхгүй хамаг мөнгө төгрөгийн саасан айлгүй хүүхэн тагаа явчлаа л гэж яриад байна. Тэгэхээр тэр одоо нөхрийн өөр гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн эмэгтэй эмэгтэй хүнийхээ гоо үзэсгэлэн байх те одоо секс их гэдэг ч юм уу хэрэгцээнүүдийн гол хэрэгцээнүүдийг хангаад нь штэ. Тэгээ тэрнлөө яваад за дээрэс нь тэр эмэгтэй хүмүүс ерөөсөө л тэр эрэгтэй хүнд эр хүн гэдгийг нь мэдрүүлж байгаа гол асуудал яваад байна. Яагаад мөнгөний саагаад байгаа юм бэ гэхээр тэр эрэгтэй хүний явуулж байгаа эмэгтэй нь би мөнгөгүй учраас та надад туслаач, та намайг авраач тий. Надад байхгүй зүйлийг минь та өгөөч гингут эрэгтэй хүн нөгөө баатарлаг байх. Цаанаасаа нөгөө эрэгтэйчүүд маань аврагчд дайчин мөн чанартай штэ. Тэгэхээр нөгөө аврагч дайчин мөн чанарыг мэдрүүлээд байгаа эмэгтэй хүн лөө татагдаад байгаа юм байна л та байглаасаа. Аха. Тэр штэ тий. Тэгээд яагаад ер нь эрэгтэй хүмүүс тий ном уншдаг эмэгтэй хүн аюултай нэг тийм үг байдаг те. Тэгээд намайг нэг оюутан байхад нэг ихч надад тэгж хэлчихсэн юм. Хоёр хүүхэдтэй. Тэгээд эмэгтэй хүн ер нь тэнэг байх хэрэгтэй. Тэнэг байж сурах хэрэгтэй. Гэдэг чинь тэнэг байх, тэнэгээ тохируулах гэж хоёр шал ондоо хоёр юм гарч ирэх гэдэг шүү дээ. Тэ? Тэгэхээр яг нөгөө зарим үедээ сул дорой байх, зарим тохиолдолд тусламж хүсдэг байх, өөрийнхөө хүслийг хэлж ойлгуулдаг байх. Одоо тэр эрэгтэй хүмүүс чинь далаа лам ч юм уу те далдыг хардаг хүн биш шүү дээ тий. Тэгэхээр бид нар ерөөсөө тэр хүсэл гэдэг зүйлээ ч юм уу одоо ингээд хэдий ингээ урдуур нь ороод юм ингээд хийгээд байгаа ч гэсэн яг нэг юм өглөлтөнд нэмэгдээд идэгтэй яг тэр чинь нөгөө хэлж чадаагүй хүсэл нь тэр өглөлт гэдэг юм гарч ирээд байгаа юм шиг. Тийм нөгөө тэг өглөхээр ойлгох чинь гэж боддог бас нэг алдаатай код байна тий. Сайхан ярилцаад би юм хүсэж байна. Ийм үед чи намайг ингэсэй гэж хүсэж байна. Яг баг кодыг нөхөртөө бас давхар бичих хэрэгтэй ч юм шиг тий. За саяхан нэг манай найзын хөрөн болвоо. За тэгээд гадаадад болсон. Тэгээ гадаадад айгуу гоё хөрөн болсон. Найзнаас гоё хөрмөнд явж үзээд гадаадад найзын хөрөнд орцох мөрөдлөө бас биелүүлээ. Тэгээд тэрэн дээр чинь нөгөө хосууд айгуу хэрсэн бохгүй юу? Эхнэр нөхрөөд гэсэн үг. Ерөнхийдөө за дунджаар 8-аас 13 жил. Тэгээ тэрнээс дээш ч одоо хугацаанд хамтран амьдарч байгаа хосууд маш их ирсэн. Тэр доктортой байгаа харилцааны нууц нь юу вэ гэсэн чинь эрэгтэй хүмүүсээс би бүр зорж асуусан байхгүй юу? Чи яагаад одоо тий хүслэнд ийм хайртай байдیں۔ Намнад ийм хайртай байдیں۔ Тий цэкэнэд яагаад ийм хайртай юм гэсэн чинь нэг амтэн чинь надгүй бол байж чадахгүй шүү дээ. Гэдэг ч байгаа байхгүй юу? Тэгэл яг тэндээс юу ойлгож байгаа гэхээр нөгөө эрэгтэй хүний нөгөө аврагч, дайчин, хамгаалагч
Баатар гэдэг тийм баатар гэдэг мэдрэмжийг нь тэр эмэгтэй өгч чадаад байгаа юм байна. Тэгэл анзаараад хад юу ч болсон тий хайраа ус онгоолгоод өгөөч, ундаа онгоолгоод өгөөч. Тэр торт идмээр байна. Надад торт авчираад өгөөч. Тэгээч ингэж гээд ер нь бол ингээд хамаг юм ал хэлгээд байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг нь хийж өгч байгаадаа тэр эрэгтэй хүн маш дуртай. Хизээч ялрахгүй байгаа байхгүй юу. Өө миний хайр тэгсэн үү гэсэн тэгээ гэл ерөөсөө ингээ аясаар нь. Тэгээ тэрэндээ хоёр тал буюу хоёр талын харилцагч итгээдүүд хоёулаа маш сэтгэл ханамжтай байхгүй. Эмэгтэй нь намайг түшиж тулдаг найдвартай юм хамгаалагч ир хүмүүний хажууд байна гэд. А эрэгтэй нь болохоор миний орон зайгаар дутдаг эмэгтэй хүн байна гэдгээ мэдэрсний үндсэн дээр энд яг пазл илүүлж байгаа юм шиг юм бүхэл харилцаа яваад байгаа байхгүй юу. Хоёр өөр юм явж байгаад нэгдэн гутаа ингээ бүхэл бүтэн болоод байгаа юм байна. Тэрийг маш сайн анзаарсан. Тэгээд нөгөө кинон дээр ч их гардаг дөө тий хүчирхэг эмэгтэйчүүд илүү маскулин хөгжсөн эмэгтэйчүүд яагаад одоо юу гэдэг нь хүртэ болж чаддгүй юм ч юм уу тий. Тэгээд нөгөө карьер хөгжсөн эмэгтэй нөхөргүй байдаг ч гэдэг юм уу тий одоо single ladies дээр хүртэл гардаг штэ тий. Нөгөө амжилттай эрэгтэйчүүд их нэртэй харин амжилттай эмэгтэйчүүд нөхөргүй байдаг гэдэг штэ амар хатуу үнэ. Энэ бүр яг нэг алдартай сэтгэл судлаач хэлсэн ишлэл واخгүй юу. Энэ бол яг угаасаа нийгэмдэр тавтагдаж харагдаж байгаа зүйл байна гэдэг чинь үүний цаана нэг юм тавтагдаж байгаа кодууд яваад байна гэдэг санаа штэ тий. Тэгэхээр яг уу эрэгтэй хүмүүсийг хэн залхуу болгоод байгаа юм бэ гэвэл бид нар өөрсдөө юм байна. Тэрийгээ тэгтээ гол нь ойлгоод хүлээн зөвшөөрөх хамгийн чухал нь. Тэгээд яаж те сайжруулах уу, засах уу гэдгийг л бодно. Тэрнээс ш одоо юу гэдэг үгүй нөхөр маань юм ч юм уу эсвэл одоо юу гэдэг нэг эмэгтэйг дагаа явчлаа те түрүүний нөгөө залуу охин дагаа явчлаа ч гэдэг юм уу те өөр нэг хүн рүү буруу өгөөд эхлэхлээр бид нар ерөөхдөө бас сохорчдөг. Тий. Хүмүүст буруу тоохох гээд ямар нэгэн одоо тэр нэг алдаатай зүйлийг өөрөөсөө биш өөр хүнээс хайгаад эхлэхлээр л бид юмыг дутуу харж эхэлдэг. Тэгэхээр яг хоо надад ямар алдаа байна гэд өөрийгөө ингэ зэмлээд те буруу шагаад ч юм уу тэрэндээ сэтгэл готролд ороод бай гэдэг санаа биш. Энэ цаана нь код яваад байна. Даалт ухамсарын код. Тэгэхээр бид нар энэ кодыг засах хэрэгтэй. Тэгжээж бидний одоо харилцаа сайжирна. Тэгвэл та яагаад хүний урд дуур орж та хүртэл өөрөө ачаа үрцэн явж иж яагаад сайн дураараа хүний үрж байгаа ачааг өөрийнхөө ачаан дээр нэмж үрээд байгаа юм бэ? За тэгэхээр энэ бүхэн эхлэлтэй байна гэсэн үг. Энэ ачааг чинь үүрэх сэдлийг өгөөд байгаа зан арын шингээ чи үүсгэсэн анхны мэдээлэл хаанаас ихтэй байна гэдгийг хайж болох хэрэгтэй. Таны ээж юм уу, таны эх ч юм уу, эмээч юм уу, таны өссөн орчин уу тий? Хаанаас энэ бүхэн эхлэлтэй вэ гэдгийг үндсийг олох хэрэгтэй байх манайхаа. Тэгээд энэ эндээс эхэлсэн юм байна штэ гэдгээ олсон болвол яг тэр үеэс эхлээд надад засах боломж нь юу вэ гэдгийг хүн одоо ухаж бодох хэрэгтэй юм шиг. За тэхийн тулд бас за яг алдаа болоо харчлаа. Гэхдээ одоо яаж засах уу гэнгээ бодохоор бид нар нэн тэргуунд эрэгтэй эмэгтэй энергийн мөн чанар гэдэг зүйлийг хамгийн түрүүнд ойлгох хэрэгтэй. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийг ямар заягдмал хэрэгтэй гэдэг яг ямар зан аран шин ийм төрлөх зан аран шин байгаад байгаа юм. Тэгэд юу хүсдэг тэр хүмүүстэй? Юунд одоо илүү гал нь өрдөгдөөд тэг аливаа зүйлийг хийж бүтээх хүсэлтэй болдیں۔ Гэдэг суур ойлголтуудыг юун түрүүнд ойлгож иж тэн дээрээ ингэж харьцуулж өөр дээрээ засах юмудаа засаад явнаа. Тэгээд би бас сайхан Facebook дээр ингээд бүтэн хоньны мах эвдчихдэг овоо хүүхэн юм аа гэд нэг юм рeel үтсэн бохгүй юу. Тэгээд тэрэн дээр эмэгтэй ингээд амар том юм хутгатай зазуур барьсан. Тэр ингээд хоньны махыг яалтч юм эвдээд байгаа бохгүй юу. Тэгсэн чинь нийтээрээ тэр доор болохоор мундаг хүүхэн юм аа, янзтай хүүхэн юм аа гэдэг комент бичсэн хүмүүсийг харахаар дандаа эмэгтэйчүүд байгаа бохгүй юу. Гэтэл надад болохоор би яг үндэ тэрийг хараа надад амар санагдсан бохгүй. Тэг яаж ингэж хоньыг амар том утга барьснаа ингэж эвдчихэж байгаа юм бол. За тэр бол нэг талаар харахад мэдээж хэрэг маш том чадвар. Гэхдээ яг миний ойлголтоор энэ надад бол амар ихгүй. Би бол хизээч тэр хон маань эвдэхтэй энэ зүйлийг хийн гэдэг нь ингэ санаанд бүр багтахгүй байхгүй. Яаж тий энэ эмэгтэй хүн яага монголчууд хүртэл эртнээс тийм байсан биз дээ тий. Ир нөхөр нь одоо дайнд явж байгаа юм бол эмэгтэй хүн эзэж мах эвддэггүй байсан юм билээ л дээ бидний хүүхдээ эцүүд. Тэгээ яг одоо эрэгтэй хүн байхгүй тэр эрэгтэй хүний орон зайг дүүргэх хүн байхгүй нөхцөлдөл эмэгтэй хүн өөрөө тэр хоныг ингэж эвдэх ч юм уу те. За энэ асуудал нь хүртэл өөрөө амар хоор байсан. Мэдээч хэрэг нэг ширхэгч эрэгтэй хүн үлдэхгүй бүгд дайнд явна гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо тэр
хотод ч юм уу бүл аймагт үлдсэн нэг эрэгтэй хүн тэр малаа ингээд муулдаг буюу гаргадаг тий. Би өөр ингээд эвдчихдэг. Тэгэхээр дайнтай цаг үед хүртэл Монгол эмэгтэй хүн мах бүтэн малын махыг эвддэггүй байсан юм байна. Яг үнэндээ. Энэ бидний түүхийг маш их гуйвуулж л дээ тий ер нь. За энийг бүр тусдаа ярил бүр маш гоё сэдв болох бах. Тэгэхээр энэ хүртэл ярил. Тэгэнгүүт нэг ийм юм орж ирж байна. За ингээд нийтлэхээрээ бид нар ингээд эмэгтэйчүүд нь за бүтэн мах эвдчихдэг. За зүгээр тэгж төсөөлээ те. Түрүүн урдуур норж хийх гээд ярьж исэн. Тэгэнгүүт нөгөө талд ирчүүд маань яг юу болж хуурж байгаа юм бэ? Тэ үүний эсрэг нь. За залхууч гэдэг юм уу? Эсвэл жоохон эмэгтэйлэг нэрхтэй болж эхэлж ин ч гэдэг юм уу? Тэгээд эргээгээд нөгөө эмэгтэйгээ яавал хөдлөх вэ? Тэр ч хүн шүү дээ, тэ? Яавал тэ би одоо энийг хийлгэж хүү гэж бодоод магадгүй бидрийг хөөргөд итгэж биш тий. Нөгөө тарих гэдэг зүйл чинь өөрөө бүх юм дадлуулдаг гэж байгаа шүү дээ. Эрэгтэй хүн хэсэг хугацаанд жоохон их ажилгүй залхуу байхаар залхуурал гэдэг нь өөрийнх нь зан арын шим мэт буюу дадал зуршил болчдөг гэд тий. Тэгээд одоо магадгүй юу гэдгийг урдуур норж айгүй хэм хийдэг байж тэр хүнийг өөрөө сурахчаад тэгээд дараа нь тэрийг хийхгүй болонгууд манай ихнэр залхуу болсон ч гэдэг юм уу тий. Манай ихнэр ийм болсон. Чи ингэж гээл. Тэндээс ч л одоо нөгөө хэрүүл ам янз янзын асуудлууд ч үүсээд нь штэ. Одоо өөрөө нөгөө нөхрийнхөө хийх ажлыг хийчихэд манай энэ хар юм юу ч хийдэггүй. Манай нөхөр юу ч хийдэггүй өстой залхуу хүнд ч хэрэггүй амтан гэл. Тэгээ би бас сая фэйсбүүкээр нэг бичлэг үзсэн байхгүй. Нэг ах ярьж байгаа байхгүй юу. Тэгээ тэр ах ерөөсөө охтуудаа бүсгүүчүүдээ эмэгтэйчүүдээ эрэгтэй хүнийг та нар ямар ч үгээр хэлж болно. Гэхдээ арчаагүй гэдэг үгийг хизээш битгий хэлээч гэж аахгүй юу. Тэгэнгუთ яг тэр эрэгтэй хүний арчаагүй гэж бидний ойлголтоор ойлгох хүнийг бүтээсэн хүн нь эмэгтэй хүмүүс бид нар өөрсдөө яваад байгаа байхгүй. Гол буруутна. Тий. Тэгээ өөрсдөө алимны мод тарчаад тий. Хүүе банаа идмээр хад чинь яга банаа урахгүй байгаа гэдэг ингээ уурлаад өсчээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм тий. Тий. Тэгээд нөгөө юу тарин түүнийгээ хураан шүү дээ манайхаа. Тэгэхээр ийм юм урагчлаа тий. Алимны мод урагчлаа биш ээ. Та яг ямар үр тариад байгаа вэ гэдгээ далд хумсраас асуунаа л гэдэг санаа явж байна. Тий. Та ямар кодоор тухайн хүнтэй харилцсан? Тэр хүн чинь яг тэр одоо тухайн кодод тохирсон заарн шиг л гаргаж харуулна. Тийм за тэгэхээр эмэгтэй хүмүүсийн хувьд гэвэл бидний нийтлэг алдаатай код юу яваад байгаа юм бэ гэвэл энэ сэдвийг одоо өндөрлөх чинь тийм хайр гэдгээ бид нар эрэгтэй хүний урдуур орж эрэгтэй хүний хийх ёстой бүх ажлыг хийх юм байна гэж энэ цаг хугацаанд бид нар андуурч явжээ. За тэгвэл хайр гэдэг нь эрэгтэй хүнээр хийх ёстой ажлыг нь хийлгэнэ гэдэг чинь жинхэнэ хайр юм байна. Яг гэвэл тэр хүн тэр ажлыг хийснээрээ өөрийнхөө өөрөх ёстой ачааг үүрснээрээ тэр эр хүн өөрийн мөн чанараар оршиж чадах учраас тэр хүнд өөрийн мөн чанараар орших боломжийг нэдвүлээ энэ цагаас хэлж олгоё гэдэг санааг хэлэх гээд байна. За одоо хоёлаа хүүхдүүд яриад орох уу? Эмэгтэйчүүд нөө хүүхдийн урдуур орж хамаг юм хийдэг гэд. Тий. За энэ дээр би нэг гоё жишээ авч ирээ. Яг миний амьдралын жишээ. Миний хувьд ээж маань яг ах эгчтэй би айлын байхгүй. Бидний бүгднгийн яаж өсгсөн бэ гэвэл бидний хийх ёстой ажлыг баг бахаас маань өөрсдөр маань хийлгэж өсгсөн ерөөсөө. Одоо ингэдэж штэ хүүхэд 16 нас хүрээд иргэний өмнөлөх авахад эцэг эхчүүд нь аль нэг нь хамт яваал хамаг бичиг баримтын хөөцөлтөл тэгдэж штэ. Тэг манай ээж болохоор өдийг хүртэл цаг хугацаанд миний нэг ч асуудалд оролцож байгаагүй. Бүх юм маань биеийг маань гээд даалгацсан. Тэгээд эцэгхийн хуралд хүртэл манай ээж 2 удаа л сууж исэн. Яг 11-р анги төгсдөл. Тэгээ энэ яагаад ингэ гэхээр нэгдүгээрт би өөрөө маш сайн сурдаг хүүхэд байсан. Тэгэхээр багш маань за гэрээс нь хүн нэг хэрэг шаардлагагүй ирэхгүй ч байсан болно гэдэг даваа талыг надад үсгэсэн байхгүй. Угсаа нэг хэлэх юм байхгүй. Би хийх ёстой юм хангалттай хийгээд явж байгаа учраас одоо эцэгхийн хараа хяналт энэ хүүхдэд хангалттай сайн байна гэдэг ойлголт багшд угсаа шууд төрсэн байхгүй автоматар. Тэгээд ээж аав нь ажилтаа бол ирэхгүй ч байсан болно шүү гэд намайг чөлөөлчдөг эцэгхийн урлаас. Тэгээд их сургуульд орох за тэгэл одоо өөр юу байдгийг гадагшаа дотгошоо явж сурах гэх мэт бичиг баримт хөөцөлдөх ийм асуудал бүх юмыг би өөрөө хийдэг байсан. За энэ нь жоохон бахтаа бол би ойлгодоггүй байсан байхгүй юу? Яагаад ингэж гэрийнхэн
миний ийм чул асуудлууд дээр оролцдоггүй юм бэ те. Намайг одоо ингээд дутуу анхаарч халамжлаад байгаа юм бахтаа гэд нэг жоохон гомдлч юм шиг яваад байсан чинь би насан туршсан хойноо ёо манай гэрхэн ямар ухаатай юм бэ гэдэг дүгнэлтэнд хүрсэн байхгүй яа. Тэгвэл тэр хүмүүс миний хүүхэд угаасаа энэ бүхнийгаа хийчих чадaltaй учраас өөрөө зохицуулчихна гэд надад итгэл нь маш өндөр байсан юм байна гэдгийг ойлгосон байхгүй. Тэгээд тэр итгэл өндөр байгаагийн хэрээр би тэр итгэлийг одоо даагаад ч юм уу те ингээ явцсан. Тэгэхээр бид нар яагаад хүүхдүүддээ өглөөд хүүхдүүдийнхаа урдуур ороод хамаг юм хийгээд байна вэ гэдэг нь гүндээ явж байгаа утга санаа далд хумсрын мэдээлэл нь та хүүхэддээ итгэхгүй байна. Тэр амьдралдаа тохиолдож байгаа асуудлуудыг, тэр амьдралдаа зохицуулах шаардлагатай ажлуудыг миний хүүхэд бие дагаа зохицуулж чадна гэдэгт нь та итгэхгүй байгаа учраас та урдуур нь ороод байгаа юм байна. Гэхдээ энэ нь яг үнэндээ та хүүхдээ хайрлаад байгаа ш. Та хүүхдээ бусдаас хараат сул дорой нэгэн болгож хувиргаж байна. Хатуу үннийг хэлэхэд тий. Тэнгүүд бас юу байж болох юм те. За зөвхөн саяны жишээн дээр авч үзэхэд магадгүй аав ээж нь өөртөө жоохон цаг гаргадгүй ч юм уу, эсвэл юм таагүй харилцдаг ч юм уу те. Тэнгүүд би хүүхдээ ингэж хайрлана да. Би хүүхдээ ингэндээ тийм комплекс юм да. Өөртөө авч чадаагүй юм аа. Хүүхд рүүгээ хит их цутгаад бас яваад иж болохоор харагдчихэв. Тэгэхээр эн чинь дахиад нөгөө алдаатай код чинь явж байгаа гэдэг санаа. Бид нар хүүхдүүдтэй өөрөө өөрсдийнхөө биелүүлж чадаагүй мөрөөдөл, хүрч чадаагүй зорилгоо маш их тулгаж амьдэрдэг юм байна. Одоо бас нэг залуу над дээр ирчихсэн байхгүй юу? Би ингээд амьдралт маань тий хүнд шаардлагатай бүх зүйл надад байдгаа. Би ингээд хувийн эмнэлэгтэй. Тэгээд эхнэр хүүхдүүд маань бүгдээрээ байна. Амьдрал бидний хоорондын маань харилцаа маш сайхан халуундуулаа. Гэхдээ би сүүлийн үед ингээд амьдралаас нэг юм аз жаргал, сэтгэл ханамж өрөөсөө мэдрэх байчлаа. Би бүр ингээд яагаад байгаа учраа болохгүй байна гэд тусламж хүсээд тэр ах ирж байгаа байхгүй юу. За тэгээд хоёлоо ухаад ярилцж байгаа. Тэгсэн чинь тэр ах 3 үед одоо залгамжилж байгаа эмч домч хүн юм байна л та. Та мэрэгчлээ яаж сонгосон бэ гэсэн чинь өвөө нь маш алтартай эмч домч хүн байгаад аав нь тэр үргэлжлүүлээд алтартай эмч домч хүн болоод за тэр гэр бүл хаясыг үргэлжлүүлээд тэр ах өөрөө эмч хүн болсон байгаа байхгүй юу. Тэр ах яг үндэ бас ингээд маш сайхан гэр бүл төссөн. Эрүүл харилцаатай тий. Гэхдээ амьдрал нь яагаад болохгүй байгаад байсан бэ гэсэн чинь нөгөө би гэр бүлийнхаа энэ өв уламжлалыг авч явах хэрэгтэй гэдгээр хүсэхгүй байсан хэрнээ эмч мэргэжлийг сонгоцсон. Өөрийнх нь яг хүсэл нь юу байсан бэ гэдгсэн чинь яг шинжлэх ухааны тий математик, хим, физик мэдсэгт одоо тэр чиглэлд амар сайн. Гэхдээ өөрөө нисхийн инженер юм нисгэж болно гэж хүсдэг байсан гинэ багтаа. Татагддаг байх нь шүү те. Тэгээ цаанаасаа л бүр ингэ татагдаад байдаг. Гэхдээ ялтчгүй нөгөө гэрийнхнийгаа бодоод за би бол өв уламжилсан эмч гэр бүл төрсөн болохоор би эмч болох юм байна гэдэг нөгөө жоохон хөлт болохоор мэдэхгүй. Тэгэл эмч болсон. Тэгээд ягаад тэр ахын сэтгэл готрол дундалтанд ороод байгаа шалтгааны нь хоёлаа олсон нь яг өөрийнхөө жинхэнэ хүссэн мэргэжлийг сонгож чадаагүй юм байна гэдэг тэр очоод зогссон байна. Тэгэхээр одоо хүүхдийнхаа тий урдуур орж ажлын хийн өр хүүхдийнхаа тэр амьдралын том шийдвэр гаргалтууданд оролцсноо гэдэг чи яг үүндээ маш том аюул юм байна. Бид нар та өөрсдөөсөө энийг сонсож байгаа хэрвээ эцэг их хүн байвал бодоод үзээрэй. Та хүүхдтэй өөрийнхөө хүсч мөрөөдөж байгаа мөрөөдлийг таны мөрөөдлийг биелүүлэхийг тулгадаг уу? Эсвэл та хүүхдээ аз жаргалтай амьдрахыг харахыг хүсдэг үү? Гэдэг асуулт гарч ирж байгаа. Тий, хүн чинь дуртай юм хийхээрээ ямар ч хэцүү бэрхшээл байсан түүнийг аз жаргалтайгаар даван туулдаг шүү дээ. За тэгэхээр энийг сонсож байгаа хэрвээ эцэг эхчүүд та нар маань байх юм бол за яг энэ дэд сэдв дээр хүүхдийнхээ урдуур орж ажлын хийх ёстой зүйлийг нь хийнэ гэдэг нь та маш сул дорой хүнийг бүтээх эрсдэл хүлээж байна шүү ирээдүйд тий. За аз жаргалгүй хүнийг та бүтээх суурийг тавиад байна шүү. За тэр хүүхэд өөртөө итгэлийг нь та булаагаад байна шүү. Хүүхэд ерөөсөө дүнгийн алхад сурчлаа гэхэд бүдэрч унлаа гэхэд өөрөө босохдоо би бос чадах юм байна гэдэг итгэлээ тэр насндаа тохирох хэмжээгээр авч идэг. За гэхдээ бүр одоо эцгийн тусламж хэрэгтэй асуудал гарвал бид нар оролцох чинь угаасаа үүрэг штэ. Гэхдээ том жижигийг нь ялгаж хэдвүлээ. Ямар асуудалд нь оролцохгүйгаа ялгаж салгаж сурцгаая тий. Хүүхэд тухайн наснда өөрийнх нь амьдралд гарч ирж байгаа тий жижигэн хамаагүй асуудлуудыг өөрийнхөө хүчээр шийдвэрлэхийн хэрээр өөртөө итгэх, өөрийгөө хайрлах тэр 70 тухамсрын кодууд бичигдэж явж идэв юм байна. Нийгэмд
хэн хүчтэй, хэн амжилттай яваад байгаа юм бэ гэхээр амьдралтаа гарч ирсэн асуудлаа баг балчир наснаасаа өөрөө шийдэж ирсэн хүмүүс л ерөөсөө амжилттай яваад байна. Учир нь болоо сурцсан. Ямар ч асуудал гарч ирсэн тий. За хүүхдээ та яг хайрлаж байгаа нэрээр хорлоод байна уу? Эсвэл үнэхээр хүүхдтэй тэр асран хамгаалагчийн үүргээ гүйцэтгэж тусдын болоод байна уу гэдгээ бодолцоорой тий. Таны тусалж байгаа үйлдэл чинь үр дүн нь ирээдүйд яаж гарч болох вэ гэдэг дээр хэдхэн минут ч хамаагүй зарцуулаад бодолцож үзэж байгаарэ гэдгийг хэлэх гээд байна. Тэгээд хайр гэхээр өөрөө их сайхан зүйл шүү дээ тий. Тэнгүүд хайрыг ихүүл гоё гэдэг нэг тийм ойлголттой. Хайр бол одоо ингээл авч л авил гоё, эсвэл өгч л авил гоё ч юм уу тий. Тэгэхээр бас аливаа юм нөгөө тэнцвэрээ алдах. Хайр хитрвэл хор болдог шүү манайхаа. Дараагийн ярих байгаа сэдв маань за эмэгтэйчүүд маань тусламж хэрэггүй мэт ашигладаг. Тий. Нэгсэндээ бусдаас тусламж хүсч чаддгүй. За тэгээд хүслээ мэдүүлж чаддгүй. Тусламж ирж байхад нь хүлээж авч чаддаггүй тий. Тий, яг зөв. Них нөгөө хүчтэй царайлаад л тий. зүгээр би чинь гэл тэрэндээ бас нэг жоохон хөөрөх маягтай тий. Өөрөөс хийгээл тий. Тэгээ яг найзаа юмтай холбоотойгоор бүр саяхан манайхан бараг 2 хоногийн өмнө тохиолдсон нэг жишээ санаанд орлоо. Би нэг кофе шопт ороод сууж исэн. Тэгсэн чи яг миний хажуудлын суудлын дээр за нэг 18 стелах охин банд хоёр байгаа байхгүй амар хөөрхөн. Яг тэр хоёрын нэгэндээ ингээд дуурлаад татагдчихж байгаа юм бүр илтэй байгаа байхгүй. Кофе шопт болцож исэн юм шиг байлээ. Тэгээд тэр хоёр маань яг гарах болсон чинь банд нь төрүүлж босоод нөгөө охины күртгийг аваад өмсгөх гээд ингээд барьсан чинь охин амар сонин сандарч байгаа юм шиг болсноо. Күртгийг галс ингээд хөрч авснаа. Зүгээр би өөрөө өмсчихье гэдэг ингээд өмсчдөг байхгүй юу. Йоо яг тэр хэсгийг хараад би бүр ичэн дөө ингэж болохгүй штэ гэдэг. Тэгсэн чи ашгүй банд нь яг тооцоо их гээд явсан уу 0 орохгүй явсан уу ингээд явцсан байхгүй юу. Төрүүлээ. Тэг би хэлсэн. Хичэн дөө эрэгтэй хүн чамд туслая гэж аваад тусламжийг нь хүлээж аваа. Тэгэхгүй бол эрэгтэй хүн чамд туслахаа болчт юм аа. Энэ нь одоо найз нь чамд яаж тусламаар байгаа тэрийг чи хүлээж аваарай заа юу гэдэг. 2 3 өгүүлбэр хэлсэн чинь нөгөө охин ингээд амар сонирн болоод за ойлголоо хичээ гэд. Тэгээд ингээд гарч байгаа байхгүй юу. Тэр охинд бол бас нэлээд юм бодогдуулсан баха тийм баг. Тэгээ энэ зүгээр жижигхэн жишээн дээр л эмэгтэй хүн ер нь бид нар хүний тусламжийг хүлээж авахгүй байгаа юм да. Тэ? Тэгээ энэ цаана нэг айдас яваад байна. Эрэгтэй хүнийхээ одоо хит юунд орчихно гэж айж байна. Одоо хамааралтай болчихно гэдэг айдас байх гэдэг байна. Сүүлийн үед эмэгтэйчүүдийг те ингээд нийтээр нь хараад ахаар эрэгтэй хүн бидэнд хэрэгтэй юу гэдэг асуултанд хэрэггүй гэж хариулж байгаа жишээний те. Йоо яа. Тэ тэгснээ одоо хүчрхэг эмэгтэй гэдгийг хит одоо хэтрүүлэн сурталчлах ч гэдэг юм уу. Туйшрах тийм. Юм чи угаасаа туйшрахаараа л буруулцдаг. Тэгэхээр хэдүүлээ ер нь нөгөө балансыг хайж байгаа гэдгийг бас энд онцлоод хэлье. Нэг индиан хүний ишлэлгээд би инстаграмаас уншиж тэр санаанд орчлоо. Хор гэж юу вэ гэд асуусан чинь хэмжээнээс ихтэрсэн бүхэн хор юм аа. Хэмжээнээс ихтэрсэн хайр, хэмжээнээс ихтэрсэн тусламж. Тэр энэ хэмжээнээс ихтэрч байна гэдэг чинь тэнцвэрээсээ холтцсон байна л гэдэг шүү дээ. Байх ёстой хэмжээнээс ихтэрсэн тий. Одоо нэг хүчрхэг эмэгтэйчүүд маань байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт энэ цаана би ингээд хүчтэй байх ёстой гэдэг код явж гин тий. Тэгээд тусламж авахар хүчгүй болох гэдэг юм шиг. Буюу энэ өөр одоо тэр хүчтэй гэдэг мөн чанарыг өөрөө хүлээн зөвшөөрсөн биз дээ. Энэ би гэйтгцэн. Тэгэнгүүт тусламж ингээд авах гингүүд би сул дор харагдах гэдэг юм. Гэдэг айдас. Эргээгээд би хүчтэй эмэгтэй биш болох гээд байна гэдэг айдас цаанаас явж гин. Надтай бас холбоотой байдаг хаяа нөгөө сэтгэл зүйн ч юм уу зөвлөгөө авдаг нэг айгүй мундаг ихчнэр байдаг байхгүй юу? Ерөнхийдөө за 35-аас нэг 48-ийн хооронд юм уу та тий. Яг эд хийж бүтээх насн дээр байгаа эмэгтэйчүүд дээ шүү дээ. Тэгээ эдгээр маань яг үнийг хэлэхэд бүгд нөхөргөө. Тэгээд гадаас нь харахад болохоор нийгмийн маш хүчрхэг, маш карьер өндөртэй, одоо амьдралд хүнд хэрэгцээтэй бүх юм аль хэдийн бий болгоцсон эмэгтэйчүүд байгаа байхгүй төр төрхөн. Тэгээ яг гүнд нь энэ хүний бодит амьдрал ямар байдаг вэ гэхээр асар их ганцаардалтанд амьдардаг. Тэгээд хичнээн эрэгтэй өнгөөр амьдарч болно гэж боддог байсан өдийг хүртэл зүтгэж ирсэн чинь энэ үгүй ээжээ. Одоо би ерөөсөө л эрэгтэй хүнийг хүсэж байна. Тэр эрэгтэй хүний хайр халамжийг нөмөр нөөлийг нь хүсэж байна. Би энэ өнгөрсөн цаг хугацаанд юуны төлөө
энэ бүх карьер мөнгө төгрөгтэй энэ ололт амжилтуудыг юуны төлөө энэ төслүүдийг хэрэгжүүлж ирсэн юм бэ гэж одоо өөрөөсөө асууж байна тий. Би амьдралаа юунд өрчвэ гэдэг дээр надад маш их юм сэтгэл готролтой эргэлзээ үүсэж байна гэж хэлээд байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар эрэгтэй өнгөөр амьдрч болно гэж үзээд байгаа нь энэ биднэрт байгаа хамгийн том алтаатай нийтлэг кодч явж байгаа юм байна. Алтаатай мэдээлэл тий. Зүгээр өөрсөд дээрээ боддоо биднэрт хэрвээ бидний аав байгаагүй бол бид нар яг яаж үүсэх байсан юм бэ тий. Тийм шүү дээ. Чи эр бэлгээс эм бэлгээс нээлжиж одоо үр тогтоод байна шүү дээ тий. Би ядчил хүн үүсгэхээс тий ахуулаад энэ эрэгтэй хүн байхгүй бол тий. Тэгвэл хэн барилгыг барих юм бэ гэх. Хин инженер болох юм. Тий. Тэг хин одоо эрэгтэй хүний ер нь л одоо хийж байгаа бүх ажлуудыг хэн хийх юм бэ? Бурхан минь энэ бүр төсөөлөхөд санаанд ч буухгүй байхгүй юу? Энэ цаана эрэгтэй хүнээ хүндлэхээ явчих бид нар тий. Эрэгтэй хүнийг тэр нийтээрээ одоо юу гэдэг ойлгох ойлголт хүндлэл гэдэг зүйл байхгүй болчих. Гэхдээ үнэхээр яг одоо ирчүүд нь өөрөө тийм байгаа юм чинь гэж яг орж ирж магадгүй л дээ. Гэхдээ эргээд энэ бол одоо юу гэдэг бидний аав ээж бидний өвөө эмээ ингээд доошоо ингээд анханасаа бичээд үрийн суулгаад өвлөгдөөд явцсан энэ одоо энергийн динамик далд ухамсарын кодууд яваад байна гэдгийг олоод харчвал ядчил те зөв нөхрөө сонгох, зөв залуугаа өөртөө татах, хүсэж байгаа зүйлээ мэдүүлээд өөрөө өөрийнхөө яг яаж тухайн хүнтэй хамт баймаар байгаа юм, эсвэл би яаж хүндлэгдмээр байгаа юм, эсвэл би яаж хайрлагдмаар байгаа юм гэдэг зүйлийг энэ нөгөө далд ухамсарын кодыг засснараа бид нар тэрийг бий болгоод тухайн хүнээ татах. Тэ тэр хүнтэйгээ уулзрах тийм боломжтой. Яг нөгөө нийгмийн стандартад те сайхан эмэгтэй, хүчрхэг эмэгтэй, карьертай эмэгтэй гэдэг бид нар ингээ харахад айгүй гоё байгаа боловч эцсийн дүндээ сэтгэлдээ хоосон, ганцаардсан, аз жаргалгүй байвал энэ бүх юуны төлөө юм бэ? Тэ. Тэгэхээр яг тухайн харилцаанаасаа ч юм уу та яг үнэхээр би яг аз жаргалтай байна уу? Тэ нөхөртөөгөө харилцаа ч юм уу эсвэл хүнд ачаа үүрээд яваад байгаа чинь үнэхээр танд кайфтай байвал одоо өгөөсгөж чадахгүй. Гэхдээ яг энэ нь өөрөө гүндээ танд ингээд хэцүү байна уу? Тусламж хэрэгтэй байна гэж ингээд сэтгэлдээ хашгирж байна уу? Тэндээ ингээд аз жаргалгүй байна уу гэдэг дээр л одоо тэр эрэгтэй хөнгүүгээр би болох юм байна гэдэг ойлголт тэр эмэгтэйчүүдэд тэр ихч нарт маань яаж үүссэн байна вэ гэхээр өссөн орчин, амьдралд нь тохиолдсон тэр хүний зүрх сэтгэлд нь травма үүсгэх үйл явдлаас шалтгаалсан байна. За, нэгдүгээрт нь аав тасна. Яг аав нь ээжийг нь маш их зодддог те, өөрсдийг нь зодддог, байнга архитаар суудаг ингэдэг эмэгтэйчүүдэд цаанаасаа эр хүнийг үзэн ядах. Нэг дуу байдаг штэ, отгоо гэдэг чинь. Ирчүүдийг үзэн ядах сэтгэлийг надад өгөөч гэдэг. Яг нэг тийм ингээ эрэгтэй хүнийг үзэн ядах. Би эрэгтэй хөнгүү байсан ч гэсэн амар гоё амьдрна гэдэг нэг юм трауман дээрээс үндэслэн далд ухамсарын мэдээлэл бичигдсэн байна. За хоёрдугаарт нь тэр эмэгтэй хүнийг эхлээд ингээд амар гоё үерхэд ч юм уу те харилцаа үүсгээд жирэмсэн болонгот нь хаяа явчихдаг ч юм уу те. Тэнгот эмэгтэй хүн эрэгтэй хүн чинь ийм новшин юм биш те гэдэг одоо амьдралын туллаас үүссэн код бий болонгот эрэгтэй хүнийг үзэн ядах, эрэгтэй хүнээс хамааралгүй байх гэдэг ийм алтаатай мэдээлэл бичигдээд тэр нь амьдралд нь одоо амьдралын ертөнцийг нь бүхэлдэн тэгж эр хөнгөөр бүтээж штэ тий. Тэгээд дээрэс нь эрэгтэй хүнд гологдсон, хаягдсан одоо үн сэтгэлээсээ дурсан хүн голсон хайсан эсвэл бол өөр эмэгтэйтэй явуулсан гэдэг ч юм уу. Бас л нөгөө амьдралын юм том зүрх сэтгэлд нь шарах ус хүл явдлаас үүдээд тэр эрэгтэй хүний тухайх дөнгөж бүрлдэж эхэлж байгаа ойлголтод нь маш том ингээд бохор оруулсан. Сэв үсгцэн ийм мэдээллүүдээс л эрэгтэй хүн бол надад хэрэггүй, эмэгтэй хүнд хэрэггүй гэдэг сэтгэхүүнүүд маань бий болоод үсээд бийжээд яваад байгаа байна л та. Одоо жишээ нь ааваараа дутуу хайрлагдсан ч юм уу, тэ эрэгтэй хүний одоо хайрыг хангалттай аваагүй, магадгүй эсвэл одоо юу гэдэг аав нь дандаа хамт байж чадаагүй, эсвэл орхиод явчихсан ч юм уу, тэ. Тэгээ тийм нөгөө эмэгтэйчүүдийг daddy шүтээ гэж ярьдэн штэ, тэ. Тэгэнгүүт тэр эмэгтэй дээр эргээгээд найз залуутай болохт нь нөхөртэй болохт нь ямар одоо эрсдэл байж болох вэ гэвэл тухайн эрэгтэй жоохон хайрлахад л дурлцдаг ч юм уу. Эсвэл жоохон халамж байхад энэ хүн намайг амар хайрлаж байна гэдэг ч юм уу тий. Тэгж хүлээж аваад тэгээд суучихна шүү дээ тий. За тэгэл нөгөө трауманы үндсэн дээр сонгосон
сонголт маань ингээд дутуу харсан ч юм уу те хайрын хэл нь өөрийнх нь буруу байсан ч юм уу те ингээд алдаатай кодоос болоод дараагийн асуудлууд үүсэх нэ. Тэгэхээр одоо энэ бүхнийг яриад энэ бүхэн жишээ болгоныг ингээд хараад ах юм бол хин нэгэнд нь мэдээж буруудах хүмүүс гарч ирж л таараа. Гэхдээ эцсийн дүндээ надад ямар код яваад байна гэдгийг харах нь бол хамгийн одоо ухаалаг юу засал гэх юм уу? Ухаалаг алхам. Тийм ухаалаг алхам болно. Ухаалаг үйлдэл ч юм уу тий. Тийм. За тэгэхээр бид нар нөгөө нэг хүч гэдгээ айгу буруу ойлгоод яваад идэг юм шиг. Одоо эрэгтэйний хувьд гэх юм бол тэр биений хүч ч юм уу те энэ хэцүү за хамгийн хэцүү ажлуудыг ч юм уу те биений хувьд оюун санааны хувьд хийгээд яваад байгаа нь эрэгтэй хүмүүсийн хүч. А миний ойлгож байгаагаар эмэгтэй хүний хүч гэдэг хэрэг вэ гэхээр за зөвхөн хамгийн ойлгох энгийн чигээр авч үзвэл эмэгтэй өссөн үедээ уйлж чаддаг. Тэ? Эмэгтэй хүн нүрээ будаал хувцас солиол тис өөр хүний дүрт орчдөг, хувирч чаддаг. За тэгээд дээрэс нь эмэгтэй хүн тэр өөрийнхөө зөөлөн зан чанартай юмыг зөөлөх ухаанд тэр байглаасаа өгцөн ус буюу эмэгтэй ирчмээрээ ямар ч одоо хатуу зүйлийг зөөлж чаддаг. Эрэгтэй хүмүүс хувиргадаг. Тэгээ өмнөх подкастн дээр хоёулын дээр нь тэгсэн байсан байхгүй юу? Үгүй эмэгтэй хүн бол заавал төрд байх хэрэгтэй. Тэгэхгүй бол эрэгтэйчүүд давраад байна гэдэг нэг юм коммент байсан байхгүй юу? Би яг тэрийг уншичаад мэдээж хэрэг эмэгтэй хүн байна тий. За 100 одоо парламентын гишүүнтэй засгийн газар байлаа гэхэд за тэрний 70 эрэгтэйчүүд 30 эмэгтэйчүүд гэдэг ч юм уу тий. 100 гуулаа эрэгтэй байвал угсаа бүтэхгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүмүүсийн чинь харах өнцгийг нь тэлдэг тий. Үгүй та нар ийм өнцгөөс манайхан хараад байна. Энэ өнцгөөснийг хараад үзээч гэж харах өнцгийг нь тэлдэг, өөрчилдөг. За дээрэс нь наад одоо эмэгтэй хүн жишээлбэл төрдөг үр хөхтэй ингээд өөрөөрөө өсөгдөг байлаа гэхэд эр хүн тэрийг хизээч мэдрэхгүй шүү дээ. Хүүхдийг 10 сар хэвлээдээ тийхэд төрүүлэхэд яаж өвддөг юм бэ те? Ядчил хүүхдээ хөглөхгээд хүүхний толгой гэдэг зүйл хагарах магарах одоо тийм зовлон хизээч үзэхгүй шүү дээ. Тэр тэрийг мэдэрдэг хүмүүс нь тэр нарийн нюансуудыг мэдэрдэг хүмүүс нь тэр нарийн детальны зүйлсүүдийг санал болгодог те. Тийм байдлаар байх юм байна. А гэхдээ угаасаа л нөгөө өмнөх подкастн дээр ярьсан шиг эрэгтэй хүн ч өөрөө гал ирчим буюу нэг төлөвт оршдог. Тэр доктортой хөгжил, алсын хараа гэдэг зүйлийг байглаасаа харах үйлдэх чадвартай байд юм байна. А энэ дээр хувь нэмрээ оруулах буюу арай одоо цөөн тоогоор эмэгтэйчүүд маань байх нь зөв юм байна гэдэг ч юм уу те. Гэтэ бид хоёр бол ярьж байгаа бүх зүйлийг хизээч туйлын зөв гэж ярьдаггүй. Угаасаа энийг сонсож байгаа та бүхэн маань харах өнцгөө өөрсдөө хараагүй зүйлсийг хараасаа гэдэг үндсэн дээр л подкастыг явуулдаг. Амьдралд тогтсон томьёо гэж зүйл байдаггүй. Нэг бид хоёр хоёулаа өөрсдөө мэдэрсэн мэдчихсэн хүмүүс. Харин бид хоёрын өнцөг харах өнцөг хэрэгтэй шаардлагатай байгаа хүмүүст зориулж энэ подкастыг хийдэг юм аа гэдгийг ойлгоорой. Тэгээ дээр үеийн одоо Монгол хаадууд тий улс төрийн хэрэгтэй оролцох эмэгтэй бихий цал болгодог гэсэн гээд. Тэгж нөгөө улс төрийнхаа хэрэгт оролцуулах ялваа нэг шийдвэр гаргахад эмэгтэй хүний өнцгийг тий шаардлагатай гэдэг тэр хүмүүс мэддэг байсан. Тэгэхээр одоо хэдүүлээ нөгөө сорхогтаан бихий өөр хэмлээ гаралтай хаттууд байдаг. Тэр бихий гэдэг чинь улс төрийн одоо асуудалд оролцох шийдвэр гаргалтанд нөлөөлөх хэрэгтэй эмэгтэй хүмүүсийг бүр онцгойлж ингэж хүндэтгдэг байсан биз дээ цоллоод тий. Тэгвэл энд чинь бас манай хаадууд хүүхдээцүүд маань эмэгтэй хүний үүрэг ямар чухал вэ гэдгийг нь бүр мэдээд бүр цол олгодог болтлоо ойлгоцсон хүмүүс явсан байх нь шүү дээ. Шаардлагатай гэдгийг мэдэрсэн байна тий бүр ямар гоё. Энэ л гоё баланс тийм үү да тий. Нэг нэгнийхээ мөн чанарыг ойлгох хэрэгтэй гэдэг юм орж ирж байна. Нөгөө нэг нэгнийхээ орон зайн хэрэгтэй шүү дээ гэдгийг хүлээн зөвшөөрсөн тий. Яг зөв. Тэгээд нөгөө түрүүн бас нөгөө хэлжсэн тий. Зөөлөн зангийн хүч бишин байна гэдэг одоо код яваад байна шүү дээ тий. Хүч ихээр л юм хүч тий. Хүч чадал гэж бодоод байгаагаа манайхан нэг бас эргээд хараад хүч гэдэг нь өнцгөөс хараад байгаа юм шүү бид нар. Хүч юу ямар ч үж болно шүү тий. Тийм юм байна. Тэгэхээр нөгөө олон өнцгөр нь хараад тийм биш найзаа хүч гэдэг чинь ямар ч ойлголтыг багтаасан байх өргөн хүрээний тийм одоо концепц бол явж байгаа шүү дээ. Тэгээд би нэг энэ дээр бас нэг хэлмээр байдаг зүйл маань байд юм аа. Энэ нөгөө үгийг бид нар бүгд өөр өөрөөр кодлсон байдаг. Жишээ нь хайр гэдгийгүүд яг хоёулаа хайр гэж ярангууд окей хайр гэл ингээл ярьж болоод байна. Тэгэнгүүт яг нөгөө тухайн хүмүүсээ чи хайрыг юу гэж ойлголт ингээд тэгэхээр хүмүүс ингээ өөр өөр кодлсон байдаг.
Тэгэхээр хайр гэдэг үг тэр дунд яригдчих хүн болгон яг өөр өөрийнхөө кодоор л тэр хүлээж авдаг гэдэг санаа. Тэгэхээр яг хүчтээр бас яг адилхан тий. Хүчийг яг би юу гэж хардыг. Одоо энэ дээр нэг амар гоё найзаа практик ерөөсөө хий. За юу. За энийг сонсож байгаа хоёлаа ч гэсэн заа юу. За алим та нар бүгдээр дотор алимыг төсөөлдөө. Ямар ч байж болно. За чи ямар алим төсөөлсөн бэ? За Улаан алим. за би болохоор амар гоё эсгэлэн ногоон алим төсөөлж байгаа байхгүй юу? Тэгвэл шар алим байна тий, жижигхэн алим байна гэх. Яг энэ шиг л юм байна. Энэ нөгөө нэг юун дээр аявих гарч ирдэг байсан. Маркетинг дээр бидэд одоо ингээл видео зохиол мохиол гэж гаргана штэ тий. Тэгэнгүүт нэг гоё за хэдүүлээ кул видео хий. Аха. За тэгээд кул видео хий гэчээд окей гэж тэрэндээ хөөрцөхөөгөл тэгэл нэг нөгөө кул видео хийгээ ирнэ штэ. Тэнгүүд наа чи юу юм бэ гэж байгаа байхгүй. Тэгээ тийм алдаанууд тийм нөгөө нарийн ойлголтын зөрөөнүүд тийм нюансууд дээр аюух алдаа гардаг. Тэгээд дараа нь бид нар тэрийг нөгөө за чи кул гэдэг юу гэж ойлгох юм гэж бүр ингэж нөгөө брейнсторм хийдэг болсон. Тэгэнгүүт кул эмхтэй гэж хийггүй зарим нь мотоцикл унсан юм жакеттай эмхтэй. Тэгэнгүүт зарим нь юм уруулаа улаанаар будсан улаан палачтай эмхтэй. Секси эмхтэй тийм бид нар нөгөө ойлголтоо нэгтгээгүү цагт эзэж нэг зүг рүү хамтдаа алхаж чадахгүй. Өөр өөртөө харсан зүгрүүл тийм тий. Тэгээд нөгөө манай найз залуу бит хоёр дээр нэг юм жижигхэн бас нэг амьдралын жишээлтэй. Би болохоор хоол хийхдээ сэтгэл гаргана гэдэг нь миний хувьд одоо юу гэдэг юм. Өөрийнхөө одоо чатлаар тий ингээд хоол хийгээд явах миний хувьд бол сэтгэл болчиход байгаа байхгүй юу. Тэнгүүд манай хүний хувьд болохоор нэг хоол эхлээд муу хийсэн бол дараа нь энэ сайжрах процессыг сэтгэл гэж ойлгодог. Тэнгүүд бид хоёр энийгээ яг нарийн ярилцаагүй ижиж наан чи сэтгэл гаргасангүй чи ингэсэнгүү гэд хэрүүл хийгээд байгаа нь өөрөө буруу байхгүй юу? Нэг нэгнийхээ ойлгохгүй хэлээр ярьж чадахгүй байхгүй. Тэгэл бид хоёр яг энийгээ ерөнхийдөө аягүй их ингэ задлж ярьдаг харилцаан дээрээ. За энэ үгийг чи яг юу гэж ойлгох юм? Энэ үгийг би ингэж ойлгодог. Хоёулынгийнхэн зөрүү энэ дээр яваад байгаа юм байна. Ингээд ойлгочихлоор нөгөө асуудал биш болчихдог. Тийм. Энэ дэлхий дээр ямар ч дайн тулаан нь сайн муугийн асуудал биш. Энэ бол мэдэх болон мэдэхгүй хоорондын зөрчилтэй юм гэдэг нь шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө хангалттай нэг бас ойлгоё гэдэг те сэтгэл гарахгүй байна гэдэг ч юм. Тэгэхээр энэ үгэн дээр манайхаа яг яаж кодлогдсон байна гэдгийг бас хоорондоо ярилцаад үзвэл бас нэлээд гоё төвчлүүд гарна гэж итгэж байна. Одоо нөгөө нэг найз нь чиний яриг сонссон чинь хайрын хэлгээд нэг ном би өөрөө уншиж байгаагүй. Манай найз надад ярьж өгч ирсэн. Тэгсэн чинь хүүшээ миний найзаа энэ хүмүүс чинь хайр гэдгийг өөр ойлгох юм биш тэгээд одоо бид хоёрт хоёуланд нь ингээд бүүм те анх удаа ингээд гайхаж байгаа байхгүй хөөх тийм үү гэд. Тэгсэн чинь тэр номон дээр хүмүүсийг тодорхой гаргаж байгаа сэтгэл төлөвүүдээр нь бүлэгт хуваацсан байгаа байхгүй юу. Тэгсэн чинь хайрыг зарим бүлгийнхэн юу гэж ойлгодог вэ гэсэн чинь энэ бол өгөх юм байна гэд. Тэр нөгөө дуршлахаараа бэлгээр булаад байдаг төрлийн хүмүүс эдэн штэ эрэгтэй эмэгтэй хамаагүй. Тэр хүмүүсийн ойлгодог хайрын хэл нь өгөх байхгүй юу. За тэгсэн чинь нөгөө бүлгийн хайрын хэл нь болохоор авах. Халамж хүсээд идэг. Хүндэтгэл хайр тэгээ одоо юу гэдгийг хүсээд идэг. Тэгэхэд нөгөө талын хүн нь хэрвээ өгөх төрлийн хайрын хэлтэй хүн байх юм бол за энэ хоёр маань маш гоё зөгцсөн. Тэгсэн чинь хоёр авах хайрын хэлтэй хүн учирчих юм бол за хоёлоо өгөөд эхлэх юм бол за тэгээд бас бас арай гайгүй яг жоох нэг өрсөлдөх гээд байгаа юм. Тий. Тэгэхээр энэ дээр хүртэл яг нөгөө саяны найз хэлдэг тэр үгний бид нэр тэр үгийг юу гэж ойлгоод байна гэдэг хүн болгоны ойлгоод байгаа концепц нь өөр байна гэдгийг илэрхийлж байгаа гоё санаа. Тэгээ магадгүй одоо юу гэдэг хоол хийж өгөхийг хайр тий аав нээж нь аюу гой хоол хийж өгдөг гэсэн хайр гэж ойлгоцсон. Тэнгүүд бэлгэр булаад ангууд тэгэл нөгөө хайр хэлж ойлгохгүй болчиход байгаа. Зүгээр энгийн жишээ. Одоо юу яд юм бэлээ штэ манайхан өгөх хайр хэлтэй эмэгтэйчүүд маш их байгаа тий. Эрэгтэй хүнд дурлаад хайрлахаараа нөгөө бэлэг аяг хөөд идэг. За тэгсэн чи яг эрэгтэй хүний нүдээр энэ бэлэг их авах нь яаж ойлгодог вэ гэсэн чинь нэгдүгээрт нь болохоор эрэгтэй хүн энэ эмэгтэй намайг худалдаж авах гэдэг гэж айдаг гинэ. За дараа нь маш их бэлэг аваад байгаа эрэгтэй хүн юу гэж боддог вэ тэнгот энэ эмэгтэй насан туршдаа миний спонсор хийхээр би сайхан дэшээр авчиж болох юм байна гэдэг. Нөгөө эрэгтэй хүний чинь тэр хөдөлмөрлөх хамаг юмыг нь орон зайг нь тэр эмэгтэй нөгөөд байгаа эмэгтэй дүүргээд нь штэ. За 3 дугаарт нь юу гэж ойлгодог вэ гэдгсэн чинь за энэ эмэгтэй хүн болвол маш сагсуу юм байна. Өөрийнхөө энэ төрөнгөтэй
эд баялгаар хүнийг худалдаж авч чадах юм байна гэж боддог юм токсик эмэгтэй. Тэгэхээр би энэ эмэгтэйтэй гэрлэх юм бол намайг өстө хөлтөлний ажилуулад мөнгө төгрөг олмол гэд. Тэгээ одоо шулам шиг болоод зоох юм байна гэдэг нэг ийм гурван одоо сэтгэл зүйн төлөвүүд хамгийн түрүүнд илэрдэг гэд би сайхан судалгаа уншсан байхгүй юу. Тэгэхээр хэдүүлэнд нь өөрсдөө тий ямар төрлийн хайр инлэр бид нар хайрладаг хүн юм бэ гэдгээ хүртэл мэдэх шаардлага гарч байгаа байхгүй тий. Та өгдөг юм уу, авдаг юм уу, эсвэл бол санаа амраад зүгээр суучдаг юм уу тий. Тэгээд энийг болохоор бид хоёр сургалтын дээрээ бүр нарийн задлаад сайхан өөрсдөө ямар төрлийн хайр хэлтэй хүмүүс вэ гэдгийг ойлгоход нь тусланаа. Дараагийн сэдв. За энэ нөгөө сексийн сэдв орж ирж байна. Секс. Тэ энэ дээр нөгөө тэ мэдрэмжээ дагахгүй байх эмэгтэйчүүд маань тий. Тэгээд өөрийгөө хоош тавьж магадгүй нөгөө эрэгтэйгээ илүү гой байлгах дээр төвлөрдөг. Тэгээд тэрнээсээ болоод одоо юу гэдэг нь тий бэлгийн таашаал авч чадахгүй байх. Тэгэл тэрнээс улбаатай харилцаа хөрөх. Тий магадгүй одоо юу гэдэг нь өөрийг нь гой байлгах өөр эрэгтэйг нэг юм дотроо өсөх мэдрэмж төрөх ч юм уу тий. Ийм асуудлууд үүсэж байна. За найз нь болохоор нөгөө Солонгост сурч исэн тухайга өмнөх подкастууд дээр ирсэн тий. Тэг би нэг яг Солонгост сурч байхдаа 4-7 хоногийн яг юм бэлгийн харилцаа тий. Яг ерөөсөө энэ сэдвээр дагнсан нэг юм сургалтанд сууж исэн байхгүй юу. Тэгээд тэрийг болохоор Франц багш, Солонгос багш хоёр маань ээлжилж ордог эрэгтэй эмэгтэй хоёр. Тэгээд Франц багш болохоор эрэгтэй хүн. Тэгээд судалгаатай айгүйх ярьдаг байхгүй юу. Нөгөө эрэгтэй хүний яг логикоор сэтгэдгээрээ тий. Тэгсэн чи тэрэн дээр амар сонирхолтой юм ярьж исэн. Одоо дэлхийд даяар насанд хүрсэн эмэгтэй хүмүүсийн аль оронд байх нь хамаагүй насанд хүрсэн 10 эмэгтэй тутмын нэг эмэгтэй нь л одоо секс хийж явах үедээ тавьж сурсан байдаг, тавьж чаддаг байдаг гэдэг ч аахгүй. Тэгэхээр тэр 9 эмэгтэйчүүд нь ер нь бол яг үндэ орон цогцолтой л гэдэг нь шүү дээ. Тэгээд айгүй одоо бодоод байхад тэрэн дээр надад бас айгүй гоё мэдлүүдийг өгсөн юм байна, мэдээллүүдийг. Эмэгтэй хүмүүс төрснийхөө дараа хүүхд гаргасны дараа ийм сексийн хүсэлгүй болчдөг гэдэг нь шүү дээ. Бэлгийн хүрэлт явагдаад нөхрөө ойртолдог гэх мэт ч юм уу. За энэний хамгийн гол шалтгаан нь ерөөсөө тэр эмэгтэй хүн хүүхэд гаргахаасаа өмнө бэлгийн хавталд орохдоо угаасаа нөгөө тэр тавьж сураагүй эмэгтэй хүн байт юм байна. Тэгэхээр хүүхэд гаргахаар яах нь вэ? Хүүхдээ бид нар ч одоо яаж хайрлах нь тодорхой шүү дээ. Тэг хамгийн л одоо эрхэм амьтан зүйл. Тэгэхээр бүх анхаарал хүүхд рүү явна шүү дээ. Тэнгуут өмнө нь тэр хүнд тэр секс бэлгийн харилцааны тэр амтыг мэдэрсэн туршлага байхгүй учраас тэр секс гэдэг зүйл бүр ингээд хол тавигдчихд юм байна. Хоошоо. Тэгээ амьдралын одоо хамгийн чухал зүйл 10 зүйл байлаа гэхэд баг адгийн аргат нь ордог ч юм уу тэгчд юм байна. Тэгэхээр секс төрсний дараа бэлгийн хүрэлт явагдаад байгаа эмэгтэйчүүдийн хамгийн гол шалтгаан нь тэр эмэгтэй хүүхэд гарах хүртлээ хүүхэд гарахаас өмнөх сексийн харилцаанд эзэж таашаал мэдэрч байгаагүй бүрэн таашаал. Яг энэ бол маш хүмүүсийн мэддэггүй барагтай нууц эмэгтэйчүүдийн нууц гэж хэлж болохоор мэдээлэл яваад байгаа байхгүй юу. За тэгвэл яагаад эмэгтэй хүн тавьж чадахгүй байна вэ гэдэг дээр хоёлаа. Тий. Тэгээ дэлгэрүүлээд гоё яри. Би нэг юм уншижсэн. Нөгөө яг эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тий бэлгийн харилцаа яг мөн чанар нь яг юунд оршоод байгаа юм бэ? Тэгээ яг энийг нөгөө айгуу гоё энерги талаас нь тайлбарсан байсан. Эмэгтэй хүн бол ус эрчим, эрэгтэй хүн бол гал эрчим. Тэгэнгүүт гал өөрөө одоо усыг янз янзын төлөвт тий төлөвт оруулах. Тэгэнгүүт эмэгтэйчүүдийн гаргадаг нийтлэг алдаа юу вэ гэвэл магадгүй одоо юу гэдэг ус эрчмээ аягүй дарчихсан, өөрөө аягүй гал эрчимтэй болчихсон байдаг ч юм уу тий. Тэгээд илүү нөгөө эрэгтэй хүн шиг сэтгэдэг болчоод нөгөө эрэгтэйгээ илүү гой байлгах буюу нөгөө тархин ажилладаг. Тэр одоо секс их үеийн гоё мэдрэмжүүд дээрээ биш бодол дээрээ төвлөрдөг юм биш мэдрэмжээ хөглөхгүй байна гэж. Тэнгүүд энэ өөрөө нөгөө эмэгтэй хүн гэдэг чинь ус эрчим энэ янз янзын тий сайхан мэдрэмж одоо усаар тий ингээд янз янзаар ингээд хуурдаг тэр мэдрэмжэн дээрээ төвлөрөх юм бол энэ бол бүр ингээд энерги талаас бол эмэгтэй хүн орондоо өөрчлөгдөх маш том одоо тип гэж байгаа байхгүй юу. Тий. Тэнгүүд яг эрэгтэй хүн талаас нь бодоод үзэхээр магадгүй эрэгтэй хүн одоо нөгөө за зөвхөн тавих гэж секс хийдэг эрэгтэй хүн байх юм бол одоо бас их сонин тий. Тийм эрэгтэйчүүдийг ер нь их тийм эмэгтэйчүүд бас нэг гоё гэж ярьж ирснийг бол би хэзээ сонсоогүй. Эрэгтэй хүн чинь өөрөө мөн чанар нь процесс.
процесс дуртай. Тэгээд гоё үр дүн харах дуртай. Тэгэнгүүт яг энерги талаасаа бодохоор тухайн эмэгтэйгээ айгу гоё мэдрэмж би өгч ий шүү. Тэ би энэ эмэгтэйг одоо юу гэдэг юм жаргаж байна. Одоо нөгөө дотор нөгөө баатар, аврагч, дайчин гэдэг мөн чанараа мэдрэх гээд шүү дээ. Яг зөв. Тэгээд нөгөө эмэгтэйгээ тэ янз болгож гой мэдрэмжүүдийг мэдрүүлж байгаа да. Нүдийн солируултна. Тэр нь эрэгтэй хүний бүр ингээд нөгөө таашаал байгаад байна. Эмэгтэй хүмүүс бид нэр секс их үед гаргадаг нийтлэг одоо алдаатай мэдээлэл нь юу вэ гэхээр ямар байгаа бол гэд нөгөө эрэгтэй хүний бодоод байна шүү дээ. Бодохгүй надад ямар авилах гоё юм бэ те. Би яаж энэ харилцаанаас таашаал авах вэ? Би яаж хүслээ биелүүлэх вэ те. Тэгээ цаад санаагаараа бас ингэж байгаа юм шиг бодоод байна шүү дээ те. Тэр чинь тэнгүүд нэгсэндээ мөн чанараа мэдрэх гэхээс илүүтэй ингүүл гоё байдаг гэсэн, ингэхээр гоё байдаг гэсэн гэдэг дахиад нөгөө одоо мэдээлэл кодууд яваад байна шүү дээ те. Тэгэнгүүт тархин дээрээ илүү төвлөрөөд ирж байна. Тэгэхээр энэний цаана бас өөртөө итгэлгүй байна. Тэгээ би бас нөгөө нэг юм уншижсэн эрэгтэй хүмүүс ямар биетэйх нь хамаагүй. Тэ одоо юу гэдэг жижигхэн хөхтэй вэ нөө? Одоо жижигхэн бүстэй вэ нөө? Жижигхэн бүстэй вэ нөө? Хамаагүй. Хамгийн гол нь яг өөрийгөө яг тэр гоё байгаагаар нь хайрладаг. Тийм өөртөө итгэлтэй эмэгтэй байх юм бол эрэгтэй хүмүүс дуртайдаг. Гэжсэн. Тэгээ найзаа наа чинь бүр батлагдаж байна. Маш удаа найзлсан эрэгтэй найзууд байдаг аахгүй юу? Бид нар чи одоо бараг төрсөн ах トゥ шиг болцсон. Тэгэл цагаан сараар ээж мэжтэй ирж зоолгож идэг бүр. Бүгд мэддэг гэрийнхэн. Тэгээд бид нар чинь хоорондоо ингээд нууч хаах юм байхгүй шүү дээ. Яг эрэгтэй хүмүүстэй найзлах хамгийн гоё нь яг эрэгтэйчүүдийнхаа нууцыг ерөөсө дэлгэцдэг аахгүй юу? Нэг хэдэн ганц пивний дараа тий. Түвш мен чинь ийм охинтой уулзаад ингээд тэгээд тэгэл хамаг юм ярьчихдээ. Тэнгуут өөрсдийнхөө жоохон алдаа гаргацсан юм а тий чи юу гэж бодож ийн эмэгтэй хүний зүгээс гэх. Хөрхий бас тусламж хүсэл зөвлөмжтэй тий. Тэнгуут манай нэг найз байдаг аахгүй юу? Тэгээ тэр найз маань болохоор айгуу гоё залуу. Тэгээ үнэхээр тэр одоо гоё сайхан төрснийхөө хэргийг чангалттай гаргадаг. Тэгээ амар олон охтуудтай ер нь бол болцдог байсан юм аа. Сайхныг хүртэл сайхан гэрлсэн. Тэгээ надад хэлчихсэн бохгүй яг тэгж хэлчихсэн. Хүү андаа та нар эмэгтэйчүүд яагаад ийм нэг гачин хүмүүс ийм юм дээр ингээд хитрхи анхаарал өгөөд идэв. Зүгээр секс хийж явах үед тэ биднэрт бол яг үндэ нүцгэн эмэгтэй хүн л хамгийн үзэсгэлэнтэй байдаг. Тэрний гизтэй байна уу? Ямар байна уу? Ямар ч хамаагүй байдаг шүү дээ. Зүгээр секс их үерээ тэр өөрийнхөө ямар гоё мэдрэмж авч ийн гэдгээс нь бид нар тэр эмэгтэйгийн мэдрэмжээс таашаал авчт юм аа. Тэр найз маань тэгж ярьж байгаа байхгүй юу? Би тэр эмэгтэйтэй ингээд унтахад те тэр эмэгтэй амар гоё ингээд тавьчих юм бол би тавиагүйсэн ч гэсэн бүр амар гоё тавьснасаа илүү баг гоё мэдрэмж аваад идэв гэдэг ярьжсэн байхгүй юу? Тэгэхээр эндээс эрэгтэй хүн зөвхөн тавих гэж секс хийдэг байна. Тийм биш дээр бэн шүү манайхаа. Тэгэхээр за манайхан гоё хэрэгжүүлээрээ тэ яг өөрт чинь яг яавал гоё байх юм тэ өөрт чинь яг яавал гоё мэдрэмж төрөх юм гэдэг тэр одоо зүүн совин тэ тэр мэдрэмж дээрээ илүү төвлөрөөд нэг хийгээд үзээрэй. Ерөөсөө л өөрийгөө л бот. Одоо секс хийхдээ надад гоё байх нь уу? Надад ямар байх нь гэдэг өөр дээрээ л бүр анхаарч. Тийм. Тэр эрэгтэй хүмүүс гэдгийг мартчих заяа. Би явал гоё явах вэ гэдэг дээрээ л анхаарч. Тэр нь яг цаад нөгөө энерги талаасаа өөрийнхөө илүү нөгөө ус те уяатан байх, олон төлөв туурах тэр энерги дээр илүү төвлөрөөд ирэхээр илүү нөгөө эмгтээлэг шин чанар тодорч гарч ирэх гэдэг. Яг энэ дээр win-win зарчим яваад шүү дээ. Win зарчим яваад байгаа юм шиг. Эмгтэн гоё явал эрэгтэй гоё. Тийм гэдэг. Гэхдээ эмгтэн зөвхөн өөрийгөө бодож явах үед эрэгтэйд нь гоё гэдэг. Тэгэхээр бас нөгөө нэг хариу урвал гэдэг ч юм уу нэг юм гоё юм яваад байна тийм. За энэ талаараа тэгэнгүүт яг эндээс нэг ингэж хэлж болохоор юм тийм. Магадгүй нөгөө эрэгтэйгээ бодоод тийм эрэгтэйгээ гоё байлгах гад тэгээд өөрөө тархиа ажилуулад ингэж байгаа нь магадгүй таны дотор эрэгтэйлэг эрчим чи их өндөрсөн байна гэж бас дүгнж болохоор. Тийм. Нөгөө баатар байх гэдэг шүү дээ. Тэр хүнд илүү их таашаал өгч өөрөө нэг юм гоё мэдрэмж авах гэдэг ч юм уу тий. Гэхдээ яг тэрэндээ сэтгэл хангалуун байвал хамаагүй. Гэтэ сэтгэл хангалуун юм ихтэй хавар байгаа. Тий. Яагаад тий 10 хүний нэг нь тий шүү дээ за. Яагаад бүхэлдээ 10 хүнээс ганцхан хүн нь энэ секс гэдэг зүйлийг мэдрээд таашааж чадаад байгаа юм бэ тий. Тэгээ давхар энэ дээр бас нэг юм орж ирж байна.
бид нар секс гэдгийг бас өөрөө юу гэд готолцсон юм бэ гэдэг. Одоо юу гэдэг ариун бус үйл гэд готолцсон байж болно. Эсвэл магадгүй завхаа ч юм уу те. Зүйл гэд ботцсон байж болно. Эсвэл зөвхөн хүүхэд хийхэд л зориулагдсан үйл ч юм уу те. Янз бүрийн гол. Эсвэл одоо амар ичдэг. Ичдэг ч юм уу. Эсвэл магадгүй те секстэй холбоотой таагүй трама. Сэтгэлийн шарх авсан бас байж болно. Секс гэдэг зүйлээс таашаал авч чадахгүй нэ гэдэг чинь танд бүгдэд биштэй. За зарим хүмүүст нь бэлгийн энэ үлийг жигшдэг одоо ухамсарын мэдээлэл байна гэсэн үг шүү дээ. Тий. Жигшээд байгаа учраас яаж бид нар жигшиж дургуулж байгаа зүйлээсээ сэтгэл ханамж мэдрэх юм бэ угаасаа. Тий шүү дээ. Тэгэхээр секс гэдэгтэй холбоотой алтаатай танд ямар мэдээлэл байна гэдгийг ухаж бодох хэрэгтэй юм шиг. Тэгээд энэ секс гэдэг чинь өөрөө одоо буддын шашин машин дээр ер нь бол буруутгасан өнгөөс яваад идэв шүү дээ. Тэгдэг. Гэтэл яагаад тантр гэдэг зүйл байгаа. За та нар тантрыг судлаад үзээрэй. Тантр гэдэг нь ерөөсөө л сексийн буюу бэлгийн үйл ажиллагаагаар дамжуулж гэгэрэлт хүрэх хүлийг ерөөхдөө голчилсан ийм буддын шашны нууц сургаал ч юм уу тий нууц номлол яваад идэг. Маш сонир. Нөө жигшээд байгаа зүйл нь яагаад агшин зуур бэлэг нэгдэх түлхүүр буюу гэгэрэлт хүргэх шат болоод байгаа юм тий. Хүрднүүд дээр хүртэл одоо нөгөө sexual energy, секс энерги чинь хамгийн хүчтэй энерги гэж яддаг шүү дээ тий. Нөгөө сексийн энерги нь хаалттай, алдаатай, гажуудалтай хүний мөнгөний хүрт хаалттай гэж үздэг шүү дээ энерги дээр бүр тий. Хоёр дахь хүрт тий. Хоёр дахь хүрт өрчүүн хүрт буюу хувилгаан хүрт гэж байдаг. Байглаасаа тий. Яагаад бид нар юм бэлэг хэрэгтэнтэй төрчөөд байгаа юм. Тийм биз дээ. Яагаад үржих шаардлагатай байдیں۔ Үр удмаа үлдээх шаардлагатай байдیں۔ Энд чинь ингээд бүр бүл бүтэн хүн төрөлхтний дэлхийн тий одоо хөгжил эволюц явж штэ. Тэгэхээр энийг бас буруу шахам зүг гэд бас асуугаад үзэх хэрэгтэй. Энэ бол хий гэд өгөгдсөн зүйл байгаад байгаа. Заяагч мөр яг зөв тий. Тэгээд яг тэр нөгөө өөрсдийнхэн зөв энерги дээр заяагдмал энерги тий тэр зүйл дээр очиод магадгүй хийхэд бол секс бол үнэхээр ариун үйл байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм. Үнэхээр одоо бидний баг энэ амьдралд мэдэрдэг таашаалын оргил нь баха. Супер. Яаж те бид нар секс хийдэг болсон юм бэ гэж бүр ингээд бурханд баг баярлмаар те. Тэгээ яагаад манай Бруно Марс те чи намайг деважин даваачдаг гэж дуулаад байгаа. Тэгэхээр яг нөгөө секстэй холбоотой бидэрт нөгөө янз янзын таагүй дурсамжууд, буруу кодууд явж байгаа. Гэхдээ яг үүндээ энэ бол эрэгтэй эмэгтэй хоёр хүн нэг нэгээ үнэхээр ойлгоод тий яг ингээ арга бэлэг болж байгаа. Яг нэгдэж байгаа. Бие бинийгээ бүр ингээд дээдийн одоо юу гэдгийг тий сайхан таашаалаар бие биенийг хайрлаж байгаа. Хил гэдэг талаас нь хараад үзэх юм бол энэ бол тиймч ичмээр ч юм уу муухай зүйл бол биш ээ. Зүгээр найзаа бодоод үзэхэд за деважин гэдэг газрыг бид нар хүснийхаа дараа очих юмсан гэж бүгдээрээ хүсээд тий. Тэгвэл деважин гэдэг чинь зүгээр бидний ойлголтоор одоо аз жаргалтай байнгын мөнхийн аз жаргалтай байх юм газар нутгч юм уу тий нэг ертөнц байгаа даа шүү дээ. Тэгвэл яг энэ хүний амьдрал дээр мэдэрч болох хамгийн аз жаргалтай байж болох процесс үйл маань яг энэ секс бэлгийн харилцаа юм байна. Тэгээ яагаад хамгийн хүчтэй энерги болж орж ирээд байгаа юм тий. За тэгээд бүр нарийн ширээнийг битээр бас сургалтаараа ярина гэдэг. Тэгээ бас найзаа би яг нэг юм анзаарчихсан байхгүй юу. Одоо ажил дээр бид нартэй янз бүрийн хүмүүстэй харилцаж байна. Тэгээ маш олон төрлийн л ажил хийж үзлээ. Тэгээ эн чинь бүгд өөр нийгмийн харилцаа, өөр нийгмийн бүлгүүд яваад байна шүү дээ. Бид нарыг яг ноол хэлэхэд те нэгтгэж чаддаг тэр олон өөр үзэл бодолтой, тэр олон өөр хүмүүжлэлтэй олон хүмүүсийг нэгтгэж чаддаг ярианы ганц сэдв бол секс л байдаг. Тийм тий. Сексээр хаш бүгд чихэн сорцсон гэл ярианд орж ирэл те. Үхтлээ инээлтэй л те. Тэгэхээр яг үнэндээ тэр дунд чинь нөгөө сексийг жигшдэг сквал маш их таашаад гэх мэт янз бүрийн үзэл бодол амьдралтай хүмүүс байгаа ч гэсэн тэр сэдв дээр яалтч хүнийгдээд идэг байхгүй юу. Тэгэхээр энэ даалт ухамсарт нь секс бол одоо бидний амьдралын зайлшгүй байх үйл явц юм байна гэдгийг угаасаа хүлээн зөвшөөрсөн байдаг. Тийм мэдээлэл нөө заяагтмал өгөгдөл нь яваад байдаг. Зүгээр л тэрнийг одоо цэлмэг тэнгэрийг дарцсан үйлнүүд буюу нөгөө сексийг ямар нэгэн байдлаас болоод жигшдэг болсон ч юм уу тийм юмд бол хаагдчихад байт юм уу л гэж сая бодлоо. Тийм тэгээд амьтад дээр хүртэл
бодглохлоор үржих хүсэл тий байдаг. Яг хүн гэхээр мэдээж оюун бодолтой, ухамсартай байна. Гэхдээ бидний их дийлэнх хувийг далд ухамсар эзэлж идэг. Тэгэхээр тэр бол эргээгээд бас нэг эволюцаа бодохоор энэ бол угаасаа далд ухамсарт байдаг маш гүн код. Бүр нөгөө гений код гэдэг шиг тий. Яг зөв. Тэгээ өмнөх подкаст дээр найз амар гоё жишээ авч ирсэн шүү дээ. Эрэгтэй хүн бол ерөөсөө мөнхийн дайнд оролцдог юм байна. Энэ нь бодитоор одоо газар нутгийн төлөө ч юм уу эрх мэдлийн төлөө бие биенийгаа хөнөөдөг яг бодит дайн байна шүү дээ. Одоогийн Орос Украины дайн гэдэг шигээс гадна өдөр болгон өрсөлдөөнд буюу оюуны дайнд оролцож явд юм байна. Тэр хийж байгаа ажил дээр тий оролцож байгаа нийгмийн харилцаан дээр. Тэгээд ингэж явж байгаа нөгөө дайчид маань тэр амс их агууг хайгаад байт юм байна гэ. Тэр нь болохоор бидний нөгөө нэг одоо өтрий явмаа гэдэг ч юм байгаад шүү дээ. За тэгвэл тэр дайнд оролцож явж байгаа дайчин арай гэж нэг агуу олсон чинь нөгөө агуу нь эзэнтэй тий аль хэдийн амар олон үнэтэй. За эсвэл бол хөнгөө байлаа гэхэд амар хүйтэн тав тухгүй тий байвал. Тийм байвал тэр агуугасаа гараад өөр агуу хайш тий. Гонхтой тий. Тэгэхээр энэ хүйтэн мэдрэмжийг одоо яг бодит амьдрал дээр буулгаж ярих юм бол нөгөө таашаал авч чаддаггүй тий. Өөрөө таашаалыг мэдэрч чаддаггүй. Эрэгтэй хүнд таашаалыг өгч чаддаггүй. Агуу боёо эмэгтэй хүн тий. Тэр хүнтэй агуунаас чинь зүхтаад нөгөө дулаан агуу руу орох гээд шүү дээ. Тэгэхээр яг тэр агуу гэдгээр төлөөлүүлээд хэлэхэд тий. Эмэгтэй хүн эмэгтэй мөн чанараараа оршиж чадчихвэл яг тэр гоё агуу байх гэдэг шүү дээ тий. Эмэгтэй мөн чанараасаа холтцсон эмэгтэй байх юм бол нөгөө хүүтэн тухгүй тий. Одоо гүйдэл судалтай. Сүнстэй агуу гэдэг шиг. Ямар ч гэсэн нэг одоо оромж болгоод амьдрахад тохиромжгүй агуу байх гэдэг шүү дээ тий. Тэгэхээр бид нар нөгөө энэ сэдвүүдийг ойлгохын тулд тэр далд ухамсарын мэдээлэл бүр ингээд тий хаанаас улбаатай юм гений мэдээлэл нь юу юм бидний яг энэ цаанаас өгөгдсөн бүр одоо заяагдмал хүн чанар юу юм гэдгээ иргэн нэг бас бодцоох хэрэгтэй. Тэгээ бид нэр яг юуг үгүйсгээ яваад байгаа юм бэ тий. Энэ амьдралд үгүйсгэж болохгүй зүйлс гэж байхад тэр зүйлсээ бид нэр магадгүй үгүйсгээд яваад байгаа юм шүү гэдэг санаа гарч ирж байна. Одоо хүн чиглэлтэй бид нэр усгүй болвол агааргүй болвол хоолгүй болвол амьдрах боломжгүй шүү дээ. Гэтэл яг энэ амьдралд тэр ус агаар хоол нь болсон зүйлээ бид нэр үгүйсгээд яваад байгаа юм биш үсттэй гэдэг асуудал гарч ирж байгаа юм шиг. Тэр манай нөгөө нэг эрэгтэй найз хэлжсэн бохгүй юу? Би асуужсэн. Хөөе, ер нь бол ингээд эрэгтэй хүмүүс та нарт яг ямар охины гоё гэж үздэг. Одоо би бол амьдралынхаа туршлагаар харахад тий чиний уулзчихсан охтууд ингээд янз бүрийн охтууд байна тий. Амар хөөрхөн охинч байна. Нэг амар онцгороод ах юмгүй охинч байна. Тэгээ чи яг ингээд надад хэлдэ яг ямар эмэгтэй чи үзэсгэлэнтэй гэж боддیں۔ Гэсэн чинь би бол гоё гэдгийг мэддэг эмэгтэй хүн л татагддаг гэдэг ч аахгүй юу. Өөртөнд хэлтэй гэж тий. Тэгсэн чинь тэрийг амар татдагж ярьж байгаа. Нэг охинтой уулздаг тий тэр охинтой нь баг гэрлэхнүүдээ гэд одоо бид нар бодчихсон чи тэр охинтой нэг уртудаа харилцаа үсгээгүй тэр хоёр салцсан бохгүй юу. Тэгээ тэр охин амар гоё охин байсан үндэ. Үнэхээр хөөрхөн ингээд гадаад төрх нь өөлөх юмгүй. Тэгээд чи яагаад тэрнээс салчиж байгаа юм гэдгсэн чинь манай найз амар гоё байж тэрийг мэддэггүй. Дандаа намайг гуугаад харан шалт тэнэг санагдаад. Тэгээ салцуу өнгөтөр өс бүтэхгүй гэжсэн бохгүй. Тэгсэн чинь нөгөө нэг онцгороод ах зүйлгүй гэдэг охинтой ер нь бол манай найз гэрэлтэж байгаа бохгүй. Тэгээд ярьж байгаа. Чи одоо тий энэ охин юм байна гэж юусе шийдсэн. Тэр одоо энэ хүн юм байна гэдэгт шийдвэрт нь нөлөөсөн гол зүйл нь гэсэн чи тэр охин өөрөө зүгээр дахин давтагч шүү гэдэг угаасаа мэддэг. Зүгээр миний хөөрхөн байна уу? Миний супер биттэй байна уугүй хамаагүй. Угаасаа над чиг охиныг чи өөрийн болгож чадуулчаад чадахгүй бол зайл гэд ханаасаа өөртөө тийм маш ихтэй охин байсан гинэ. Бүр ингээ хүндлүүлээ сурцсан яг нэг юм queen шиг тий хатан шиг ингээ байдаг гэсэн гинэ анханасаа. Тэг яг тэр охиныг заа. Энэ л миний хагаадсан төрлийн эмэгтэй юм байна гэд тэр найз маань ер нь гэрэлсэн байгаа байхгүй. Тэгээд энергээр нь бодохоор эмэгтэй хүн чинь татах нэрэг, эрэгтэй хүн чинь гүйдэг, chase хийдэг. Тэгэхээр энэ бас юу хэлээд байна вэ гэхээр эрэгтэй өөрөө гүөх туртайх нэ тий. Аль нөгөө хүн нэгдлийн үеэс л
нөгөө арслан заа манай хөөдөг те. Хамаг юм хөөж иж барьж авдаг. Тий. Тэгээд амтан дээр хүртэл харагддаг штэ. Our Planet гэдэг баримт кино үзэж байгаад эмэгтэй зүгээр ингээ бэждэг. Аалз байсан байхгүй юу? Эмэгтэй ингээ бэждэг. Тэгээд эмэгтэй аалз болохоор байдаг л аалз заяа. Зүгээр л нэг юм боронктой. Тэнгүүд байглаасаа эрэгтэйчүүд нь штэ. Эмэгтэйчүүдийн анхаарлыг татах зорилготойгоор байглаасаа хамаагүй царайлаг. Хамаагүй юм нөгөө гой өнгөтэй ч юм уу байдаг юм байна л да. Тэнгүүд эрэгтэй аалз нь ингээд юм улбар шар өнгөтэй. Амар хөөрхөн аалз заяа. Тэгснээ нөгөө эмэгтэйгийнхаа урд ирснээ ингээд хөлн ингэж дээшээ олсноо. Нэг юм хойноосоо нэг юм мэдгүй чих ч юм уу нэг юм гаргаж ирснээ. Бүжиглээд байгаа байхгүй орно. Анхаарлын татхаа. Тэгсэн чинь эмэгтэй нэг тоохгүй байгаад байгаа байхгүй юу. Тэгсэн чинь эрэгтэй нь ингээд за дахиад оролдож үзээ дахиад бүжиглэж байгаа байхгүй юу. Тэгээд яг хөө тэр хоёр нэг юм мейт одоо үржлийн юм процесс руу орж байгаа юм. Тэгээ бодохоор угаасаа л эмэгтэй нь ингээд байж идэг тий. Үндгээс хүртэл яагаад тийш дээ нэг л ширхэг бийсээ байгаа шүү дээ. Тэнгүүд эрэгтэй эсүүд чинь олноор орж ирдэг. Тэгээ бид нар нөгөө хамгийн хурд нь гүйж очиод ордог юм баг гэсэн чинь яг үндэ үгүй. Үндгээс өөрөө сонгодог. Тэгэхээр нэг юм бидний нэг юм байглаас өгөгдсөн үн чанар байгаад байна. Яг энийг сонсон чинь аз амтан дээр гоё жишээ тогс биш дээ. Амар гоё үзэсгэлэнтэй шоу штэ. Тэгсэн чинь зөвхөн эрэгтэй тогс өдтэй байдаг гинэ. Би бүр тэр түркэд харж ирсэн байхгүй юу. Амар гоё өдтэй тогсноо тэгсэн чинь ингээ 5 6 шоу тогсноо өдтэй. Тэгээ хоёр шоуны ерөөсөө өдгөө. Тэгээд хүүхэн яад ингэсэн бол гэдсэн чинь музейн тайлбарлагч нь энэ хоёр эмэгтэй тогсоо. Тэгээ яад ингэ гэсэн чинь үржлийн цаг нь болохоор нөгөө эрэгтэй тогснууд нь өдөө дэлгээд бүр өстө хамаг байдгаараа тий сагсаагаал нөгөө өдөө ингээл хөдөлгөөлтэй янз бүрээр ингээл гоё алхач болохол. Тэгээ тэндээс нь харж агаад тэр тогсно эмэгтэй тогсно сонголтоо хийгээд хамгийн гоё өдтэй юм сэтгэлийн хөдөлгсөн ч юм уу ямар нэгэн шалтгаанаар тэр одоо эр тогстойгоо үржилд ордог гэсэн. Эр тогсно бүр өдтэй байд юм. Бид нар чинь эр тогсны өдийг ингээд өгдөг байсан юм уу гэдээ анхудаа мэдж аваад гайхажсэн. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүн чинь эмэгтэйгийнхээ анхаарлыг татах гал тий тэнд чинь ингээ амтан дээр бол бүжиг хийж байгаа байхгүй тий. За ингээд өнөөдрийн маань подкаст ер нь бол өндөрлөж байна. Тэгээд та хэдтэй хэрэгтэй мэдээллүүдийг өгөхийг ямар ч гэсэн хичээлээ бит хоёр. Тэгээд дараачийн подкаст хүртэл түр баяртай. Энэ подкастн дээр та нартай хэлэх гэсэн, санаа өгөх гэсэн зүйлсийг бодоод тунгаагаад үзээрэй. Туйлын нэг тал руу нь одоо юу гэдэг энэ л зөв энэ буруу байсан байна гэдэг ойлголт бараг л байдаггүй. Ер нь аливаа амиг олон талаас нь хараад тэр олон мэдээллийг олон талаас цуглуулад цогц болгох тухай. Тийм. Тэ? Эсвэл өөртөө олон өнцгөөс хараад энэ надад тохирох юм байна гэж тэр арга барилаа олж авах юм аа тий. За тэгээд өнөөдрийн маань подкаст үгээр өндөрлөж байна. Подкастын маань ураа та засварвал ертөнд засрна, та өөрчлөгдвөл ертөнд өөрчлөгдөнө. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай. 11 микрофон.